Ано гадаадрах сонсч байна уу? Сонсч байна. За, эхлэх үү дараа. За. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Төрийн албагчийн харилцаа хандлага ажлын үр дүнг нэмэгдүүлэх зорилгоор зохион байгуулагдсан манай Хөрөг гаригийн сургалт эхлэхэд бэлэн болоод байна. За, манай өдрийн сургалтанд төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд, ажлын алба сургалт судалгаа мэдээллийн нэгдсэн сангийн газрын албан агчид, салбар зөвлөлийн дарга нарийн бичгийн дарга гишүүд, захиргаа удирдлагын газар хилцсийн дарга нар, агентлагуудын хүний нөөцийн ажилтнууд, аймаг нийслэлийн сум дургийн засаг даргын тамгын газрын дарга нар, иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга, ажлын албаны дарга нар оролцож байна. За, өнөөдрийн сургалтыг захим орчинд ажиллахад үүсэх эрүүл мэндийн асуудал сэдвээр анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургуулийн багш Жаргал сайхан хөтлөө явуулнаа. За, Жаргал сайхан багшигаа товч танилцуулъя. За, Жаргал сайхан багш бол Бүгд Найрамд Төрк улсын Гази их сургуулийг сэтгэл судлалын бакалаврын зэрэгтээ төгссөн. За, байгууллагдах хүмүүсийн хоорондын зөрчилдөөнийг шийдвэрлэх арга замууд сэдвээр Монгол Улсын Их Сургууль сэтгэл судлалын магистрийн зэрэг хамгаалсан. Одоо Монгол Улсын Их Сургууль сэтгэл судлалын докторантаар суралцж байгаа. Ажил эрхлэлтийн хувьд өмнө нь сэтгэл зүйн сургалт судалгаа аншлагын лабораторид судлаач. За, одоо бол ангаахан шинжилгээний үндэсний их сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургуулийн сэтгэл судлалын багш, докторант, за, ийм багш байна. За, ингээд өнөөдрийн сургалтыг нээж үг хэлнэ үү юмаа. Төрийн албаны зөвлөлийн гишүүн Ноён Зөмбөрлөм таныг хүрч байна. За, баярлалаа. Та бүхний энэ өдрийн амглан гэрээ. Төрийн албаны зөвлөлийн 4-р өдөр явуулдаг ээлжит вебинар сургалт эхэлж байна. Тэгээд энэ 4 сард явуулах вебинар сургалт бол үндсэндээ 4 сэдвээр цахим орчинд ажиллахтай холбоотой, шинэ орчинд ажиллахтай холбоотой сэдвүүд байсан. Янз бүрийн сэдвүүд, тэгвэл 4 сэдвүүд бол хоорондоо логик уялдаа холбоотой. Бидний энэ шинэ нөхцөлд, шинэ цахим ертөнц, цахим орон зайд одоо яаж ажиллаж амжирах вэ гэдэгтэй холбоотой сэдвүүд байсан гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээд өнөөдрийн энэ 4 сэдвийн сүүлчийн сэдв бол үндсэндээ цахим орчинд ажиллахад үүсэх эрүүл мэндийн асуудал гэдэг сэдв бол тохиолдлоор сонгогдоогүй. Бид нар ямар ч байсан гэсэн бас гэр орондоо, хувийнхаа орон зайд, ажилласаа зайдуу газраас ажиллаж ажиллах, ажил үүрэг гүйцэтгэх ийм шинэ ажлын горимд шилжиж дасаж дадах гэж байна. Бас одоо энийг ажиллаа дадцсан гэхэд бас хэцүү. Тэгээд өөрийнхөө гэр орны орчинд байж идэг, албан ажлын шаардлага тавигдж идэг, тэрэндээ гэр орныхоо ахуйн нөхцөлд ажил үүргээ гүйцэтгэх, албаныхаа ажил үүргээ гүйцэтгэх ийм сонин нөхцөлд л одоо бид нэр ажиллаж амьдарч байгаа. Тэгээд энтэй холбоотойгоор бас олон асуудал үүсдэм байна. Олон улсын хэмжээнд бас янз бүрийн судалгаанууд явагддаг. Энэ гэр орны орчинд орон зай, алсын зайнаас ажиллах, гэр орныхоо орчинд албан үүрэг гүйцэтгэх гэд бас одоо давуу тал байхаас гадна ямар одоо эрсдэл учирдаг вэ гэдэг талаар ч бас одоо олон янзын судалгаа хийгдсэн байт юм байна. Тэгээд өнөөдөр бид нар энэ сэдвийг эрүүл мэндийн асуудлыг сонгож авдаг нь бол бид нар энэ цахим орчинд алсын зайнаас, өөрийнхөө гэр орноос болон өөр газраас албан үүргээ гүйцэтгэхэд бас төрийн алба хаагчдад маань одоо эрүүл мэндийн ямар асуудал дээр анхаарах шаардлагатай вэ гэдэг талаар ярьж өгөөч гэж энэ Жаргал сайхан багшийг өрссөн юм аа. Ингээд Жаргал сайхан багш таныг одоо сургалтаа явуулахыг урьж байна. За, баярлалаа. Тэгээд энэ өдрийн мэндийг та бүгдтэй хүргэе. Тэгээд намайг Жаргал сайхан гэдэг.
За анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн сайн танилцуулсантай нийгмийн эрүүл мэндийн сургуулийн багш сэтгэл судлаач мэрэгчлээ. Тэгээд энэ сайхан өдөр та бүгдтэй уулзаад ингээд сургалтаар уулзаж ингээд сургалт авах гэсэн маш их баяртай байна. За урьж оролцуулсан бас маш их баярлалаа. За би ингээд дэлгэцээ шигэрлээ. А миний яриа тод сонсогдож байгаа байх тий. Сонсогдож. За тэгэхээр өнөөдрийн сэдвээр сая хэлсэнчлэн бид нар ажлын байранд ер нь өөрснийхөө эрүүл мэндийг хэрхэн яаж хамгаалах вэ? За тэр дундаа сэтгцийн эрүүл мэнд гэж яг юу юм? Сэтгцийн эрүүлэндээ хамгаалахын ачаатай холбогдлон ямар очиртай юм те? За өнөөгийн нөхцөл байдал ковид бид нар одоо бараг л 2 жил ингээл үргэлжилж байгаа жил гар хугацаанд. Тэгэхээр энэ тохиолдолд биднээс маш чухал юм чадварууд их шаардж байгаа. Тэгэхээр цахимаар ажиллах хавцад бидний сэтгцийн эрүүлэмдэд ямар асуудлууд үүсэж байгаа юм? Ер нь сэтгцийн эрүүлэмдтэй холбоотой цахим ажиллаж байгаатай холбоотой ямар одоо шин юм судалгаа нэр томьёонууд орж ирээд байна вэ гэдэг тал дээр өнөөдөр товчхон та бүгдтэй энэ сургалтыг явуулъя гэж ингэж бодож байна. За тэгэхээр сургалт эхлэхээс өмнө хэдүүлээ нэг бяцхан юм тасгалыг хий. Тэгээд та бүхэн боломжоороо энэ оролцоод ингээд дагаад хийхийг хичээгээрэй гэж ингэж хүсье. За тэгэхээр бүгдээрээ доорх зүйлүүдийг уншаад дагаад хийнүү гэж байгаа тийм. Тэгэхээр доорх зүйлүүдийг бүгдээрээ уншаад аль болох дагаж хийхийг ингээд хичээгээрэй гэж хүсэж байна. За та бүгд өөрснөө уншаад ингээд дагаад хийх хичээгээрэй. За дууссан гута хэрвээ дууссан бол ингээд raise hand гараа өргөөрэй те. За. За ерөнхийдөө гараа өргсөн одоогор надад харагдаж байгаа бол 2 байна. За, одоо ерөнхийдөө ингэж дуусч гарах гэж ингэж бодож байна. Тэгэхээр яагаад энэ тасгалыг ингэж би та нарт ингэж хийлэг вэ гэдэг ингэж бодохоор хэрвээ энэ тасгалыг бид нар хамгийн эхний мөрийг маш сайн анхааралтай уншаад дагаад хийж чадсан бол бид нар энэ олон одоо тасгалууд юмнуудыг хийхгүй байж болно гэд хамгийн төгсгэлтэн дээр бүгдийг хийхгүй байж болно гэд ингэ бичсэн байгаа тий. За гэхдээ яг нь бидний нэг анхаарал төвлөрөлт маань заримдаа ингэ саринждаг учраас нэг талдаа яг нь хийхтэй хүмүүс бол энэ тасгалуудыг хийгээд дуусныхаа дараа энэ одоо дээр бүгд хийхгүй байж болох юм байна гэдгийг л ойлгож мэддэг. Одоо бүхэл би та нараас асууя. А та бүгд ингэ гараа рейс сайн тийгээд өргөөрөө. Ер нь бол тэтэр дээр ч юм уу цаасан дээр байшин зорсон хүн байгаа юм. Микрофоноо нэгээд бас хэлж ярьж болно те. За, арцсангүй гай юм шиг байна. За, алгаа ташаад эсвэл суудлаасаа босоод амьсгалын тасгал хийсэн хүмүүс байгаа юу? За тэгэхээр энэ дасгалаараа нэгдүгээр бид нэр өөрснийхөө анхаарлыг төвлөрүүлэх талаар гэж танартай ингээд орж байгаа. Үүнээс гадна бас давхар одоо бид нэг цагийн хугацаанд цуг учраас товчхон амьсгалын дасгал хийгээд өөрснийхөө биеийг нэг хөдөлгөөнийг оруулж байгаа юм учраас маа. За ингээд хэдүүлээ сургалт руугаа орё. За тэгэхээр бид нэр өнөөдөр эрүүл мэндийн талаар ярилцах гэж байгаа. Тийм учраас эрүүл мэндийнхэн талаар тодорхой юм ойлголтыг товчхон авъя гэж ингэж бодож байна. Тэгэхээр яг 1946 оноос өмнө бол хүмүүс бид нэр ингээл эрүүл мэндийн талаар ярихдаа зөвхөн бие махбодын эрүүл мэндийн талаар л илүү их ярьж ингэж тий тэрэнд ач холбогдлын өгдөг байсан бахан. За ингээд өмнөөс хойш юу гэж утсан бэ? Хэрэгдлийн эрүүл мэндийн байгууллага бол ерөөсөө хүн чинь юм цогц юм байна.
зөвхөн бие махбодын үед эрүүл байгаад бол энэ хангалттай биш юм байна. Тэгэхээр бид бүгд яг нь сэтгэл санаа буюу оюун санаа сэтгцийн хувьд эрүүл байх хэрэгтэй юм байна. За үүнээс гадна бид нар нийгмийн амьт юм байна. Өнөөдөр ковидын нөхцөл байдал бидэнд нийгмийн одоо ямар харилцаа яагаад юм чухал вэ гэдэг бидэнд илүү сайн мэдрүүлж байгаа тийм. Тийм учраас нийгмийн сайн сайхан байдлаа маш чухал юм байна гэж үзээд эрүүл мэнд гэдгийг бие махбод сэтгэл санаа нийгмийн хувьд эрүүл байхыг авч үзнэ гэж ингэж үздсэн байна. За тэгэхээр хүн сэтгэл санаа сэтгцийн хувьд эрүүл байх тий энэ нөхцөлийг бүрдүүлж байгаа зүйл бол яалтчгүй бид нар бол нийгмийн учраас гэр бүлтэй за олон нийттэй ажлын байран дээрээ нийгмийн орчны хувьд ингэж харилцаанд орж иж бид нар сэтгэл зүйн хувьд бол нийгмийн одоо сэтгэл санааны хувьд эрүүл ингэж байдгаа гэсэн юм зөвлөдөг бас системийн онлын хувьд ч гэсэндээ авч үздэг байна. За тэгвэл эрүүл мэнд нь одоо бид нар сая бие махбод сэтгэл санаа за цаашлаад одоо юу гэдэг нийгмийн үед эрүүл байна гэж ярьсан бол тэгвэл ажлын байрны эрүүл мэнд гэж яг юу хэлж байна вэ гэхээр ерөнхийдөө ажлаас шалтгаалсан эрсдэлт хүчин зүйлийг багасгах замаар ажилтнуудын бие махбод сэтгэл санаа нийгмийн сайн сайхан байдлыг нь хамгаалах тэ хөгжүүлэх сайжруулах юм зүйлийг бол ажлын байрны эрүүл мэнд гэж ингэж хэлээд байна. За тэгэхээр энэ ажлын байрны эрүүл мэндийг одоо юм доктортой үгүй би болгохын тулд гурван бүрэлдэхүүн чухал хүчин зүйлүүд байна гэсэн үг байна. За хамгийн нэгдүгээр нь мэдээж хувь хүн буюу ажилтнуудын эрүүл мэнд. Тэгэхээр ажилтан гэдэг бол ерөөсөө тухайн байгууллагын үнэт капитал гэдэг. Тэгэхээр бидний нөгөө гол ажлыг нугалж байгаа үнэт капиталууд маань эрүүл байх хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүс маань сэтгэл зүйн хувьд, бие махбодын хувьд, нийгмийн сайн сайхны хувьд яах нь эрүүл байж аж энэ ажлын байрны эрүүл мэнд тодорхой хэмжээгээр эрүүл байх гэсэн. За ингээд нөгөө тэр одоо ажилтан маань эрүүл байхын тулд биднэрт ажлын байрны эрүүл бас аюулгүй орчин биднэрт хэрэгтэй байгаа. Тэгэхээр орчин гэдэг үгээр бид нэр ихэнхдээ физикийн орчныг төсөөлж ингэж боддог л да. Гэтэл энэ нь л яг нь биднэрт хамгийн чухал бас нэг хэрэгтэй зүйл бол бодлогын орчин байдаг. Тэгэхээр ажлын байрны эрүүл мэндийг дэмжсэн юм бодлогын орчин танай байгууллагад байгаа юу те. Энэ талаар та нар бас ингэж тунгааж нэг бодороо гэж хэлье. За дараагийн нэг чухал зүйл бол байгууллагын бүтц ажлууд хооронд ийм харилцаа байдаг. Тэгэхээр ер нь байгууллагт уур амьсгал, удирдлагын арга барил, ер нь харилцааны систем нь хаашаа чиглэлтэй юм те. За ёс зүйн хэм хэмжээний талаар ийм зүйлийг дотор нь ингэж хавуулж байгаа юм. Тэгэхээр ажлын байрны эрүүл мэндийг ярих юм бол энэ мэт ингээд энэ гурван бүрэлдэхүүний хойд цогцоор нь авч үзэж тал талаас нь дэмжлэг үзүүлснээрээ энэ эрүүл мэнд илүү яг нь сайн байхын боломжийг бол бүрдүүлдэг гэсэн үг байна. За тэгвэл ажил хийн гэдэг бол бидний сэтгцийн эрүүл мэндэд эргээр нөлөөлдөг. Тэгээд хэрэгтэй бид нэгэл ажлын стресс, ажлын бухимдал гэх мэт ярьдаг ч тэгвэл ажил биднэрт эргээр нөлөөлдөг. Сэтгцийн эрүүл мэндийн хувьд. Тэгвэл тэр нь одоо жишээ нь юу байв гэхээр ажил биднийг өөрийгөө үн цэнтэйг мэдрэх, өөрийгөө өмнөх үнэлгээнд нэмэгдүүлэх тэр бол одоо нөгөө мэдрэмжийг бидэрт өгдөг учраас бидэрт маш хэрэгтэй байдаг. За үүнээс гадна зөвхөн амьдралаа залгуулахаас гадна амьдралаа тогтвортой ингэж нөгөө авч явж үргэлжлүүлж залгуулах боломжийг олгосноор бид сэтгэл санааны хувьд ч гэсэндээ тайван байж чаддаг байна. За мөн өдөр тутмын амьдралаа зохион байгуулалтанд оруулахад ажил маш чухал үүрэгтэй. Жишээ нь бид нар 7-8 цагийн тогтмол цаг хугацаатайгаар ялгаа зүйлийг хийдэг. Ингээд бид нар бусад амьдралынхаа зүйлүүдийг хүртэл зохион байгуулалтанд оруулах боломжийг олгодог. За мөн биднэрт өөрснийгөө одоо баталж харуулах юм чадвараа одоо шалгах те өөрснийгөө баталж харуулах юм боломжийг олгодог. За эдгээрээс хамгийн чухал зүйл маань бол урт хугацааны нийгмийн харилцаа холбоог бий болгох. Тэгэхээр сая ковидын үе ингээл яг биднэрт нийгмийн харилцаа ямар чухал юм хүмүүс ингээд одоо хүл хорионд ороод хүн нийгмийн харилцаанд орохгүй болохоор яаж их стресстгийн бухимддгийн гэдгийг бол биднэрт ингэ харуулж байгаа. Тэгэхээр ажил дээрээ хүмүүс бид нар зөвхөн ажил хийхээс гадна ажилтнууд хооронд нийгмийн харилцаанд орж идэг, нэг нэгэндээ дэмжлэгийг үзүүлж идэг ийм чухал юм уу гэдгийг бол зүйлийг бол биднэрт олгодог учраас ийм эерэг нөлөөтэй байдаг ахна. За тэгвэл хэдүүлээ төсөөлье. Хэрвээ хүн 20-65 насны хооронд ажилдаг гэж ингэж үзэх юм бол амьдралынхаа 10.3 жилийг ажил дээрээ өнгөрүүлдэг байна. За үүнээс яг нь 5 жилийг нь ажлынхаа ширээний ард өнгөрүүлдэг байна. За 2 жилийг нь ажилттай холбоотой хуралд ингэж зориулж ингэж өнгөрүүлдэг байна. За хэрэв өдөрт бид нэг ажилдаа ирж очихдоо 2 цаг төгжирдэг гэж бодох юм бол ажилдаа ирж очих төгжрэлд бид нэр 2.4 жилийг ингэж зарцуулдаг байна. Тэгэхээр бид нар ажил дээр маш их амьдралынхаа олон цаг хугацааг зарцуулж байгаа зү. Гэтэл хүмүүс бид нар чинь ажлынхаа ер нь амьдралынхаа 25 жилиг бол унтаад өнгөрүүлчихэж байгаа штэ. За тэгээд ингээд дэлхийн эрүүлэндээ байгууллагаас судалгаа хийсэн. Тэгээд судалгаа хийгээд үзэхдээ одоо яасан бэ гэхээр ер нь ал ингээд судалгаа хийгээд үзсэн чинь дэлхий дээр 7 хүн тутмын нэг нь
буюу 14.7% нь ажлын байран дээр ямар нэгэн одоо сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай тулгамдж исэн байх нь. За энийг хүүсээр аваад үзэх юм бол эрэгтэйчүүд 10.1, эмэгтэйчүүд түүнээс одоо яг нь 2 дахин арай илүү ингэж тий 19 хувьтайгаар ингэж ямар нэгэн сэтгцийн эрүүл мэндийн асуудалт орж исэн байх нь. Ийм ч учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2017 онд сэтгцийн эрүүл мэндийн өдрийг болохоор ажлын байрны эрүүл мэнд гэдэг сэдвээр ингэж нэрийг одоо сэдвийн доор ингэж зохион байгуулж исэн юм байдаг. Тэгэхээр ажлын байрны дээр сэтгцийн эрүүл мэнд бол асар их юм чухал. За тэгвэл энэ нь эргээд бидэрт ямар магадгүй одоо асуудлуудыг бий болгодгийг ямар хохирлыг авчирдгийм бэ гэдгийг маш товчхон юм статистикээр танарт харуулъя. За тэгэхээр ажлын байрнаас үүдэлтэй ажлын стресс, хашрах шин, сэтгэл готрол, төвшүүрээс шалтгаалаад ажлын бүтээмж буурахад нэг жилд дэлхийд дахинаа 1 тэрлион долларын алдагдалт ордог байна. Энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тархсан юм судалгаа. За гэтэл Европын холбоо яг энэ талаар судалгаа хийсэн. Судалгаа хийгээд ингэж үзсэн чинь яг үүнээс шалтгаалаад 1 жилд Европын холбоо 140 одоо тэрбум доллар гаруй ийм алдагдалт орж байна гэдэг юм үнэлгээ өгс хийсэн байх юм байлаа. За тэгвэл яг үүнтэй холбоотой одоо ажиллаж шалтгаалсан одоо сэтгэл готрол, тэг хашрах шинж стресс нь бусад биеийн өвчнөнтэй харьцуулах юм бол одоо 30% илүү ажил олгогч болон эдийн засаг тохирлыг авчирдаг. Тэгэхээр ийм их нөгөө юм эдийн засгийн хувь тохирлоодыг бол авчирдаг бахна. За тэгтэл бид нэр заримдаа одоо ажилласаа ингээд бие махбод өвдлөө гэж ингээд чөлөө авдаг шүү дээ. Тэгэхээр аль багчдын ер нь ажилтнуудын бие махбодын өвчлөлийн 50-80% нь ихэнх нь яг нь ажлын байрны стрессээс үүдэлтэй гэх юм. Тэгэхээр суурин ажлын байрны стресс гэтэл бид нэр бие оюуныс мань өвдлөө гэж ингээд боддог тийм. За ерөнхийдөө ингээд аваад үзэхэд судлаагаар эрүүл мэндийн ажиллагаанаар ажилласаа чөлөө авсан хүмүүсийн 12.7% сэтгцийн эрүүл мэндтэй холбоотойгоор чөлөө авсан байхад үлдсэн одоо нэг 87% байгаа дэр чтэй. Тэр нь бие махбодын одоо юм өвчлөлөөр чөлөө авсан байхгүй. Гэтэл тухайн одоо 80% өвчлөлийн 50-80% нь яах нь ажлын байрны стресстэй холбоотойгоор юм үүдсэн юм өвчлөл байсан байна. Тэгэхээр психосоматик гэсэн үг тийм. За тэгэхээр юу гэх юм сэтгцийн эрүүл мэнд гэдэг бол ийм л их чухал. Тэгээд ин ажлын байр дээр их одоо эрүүл мэнд ингээд үнэлээ. Түүнтэй холбоотой юм эрүүл мэндийн асуудлуудыг үнэлж үз. Өртгөр нэ гэж үнэлж үзсэн байна. Ингээд өртгөр үнэлээд үзэхэд юу байсан гэхээр сэтгэл готрол бол нэгдүгээр байранд орж байгаа байхгүй. Тэгэхээр ажлын байр дээр ажилтнуудын ихэнх нэг нь одоо юу гэх юм сэтгэл готролд өртгөд ажлаас хашиг хам шинжэд өртгөд тэр өртөг бол энгийн бие махбодын одоо өвчлөлөөс илүүтэйгээр илүү юм өртөгтэй зардалтай байна гэж ингэж үзсэн байна. За тэгвэл бид бүгд цахимаар ажиллах хавцад ямар ямар асуудлууд үүсдэг юм бэ? Ямар ямар асуудлууд үүсч болдөг юм бэ те? За нэгдүгээр нь бид нарт болохоор ажлын байрны стресс үүснэ. Тэгэхээр ажлын байрны стресс гэдэг бол одоо жишээ нь бусад бүх одоо энэ сэтгэл зүйн асуудлуудын үндсэн суурь нь байдаг. Тэгэхээр ажилтаа холбоотой үүсэж байгаа тэр стрессийн одоо асуудлуудыг л ажлын байрны стресс гэж хэлж байгаа. За тэгээд ажиллаас хашиг шинж сэтгэл готрол, нойргууд, сэтгэл төвшөлт зэрэг асуудлууд бол бидэрт бол үүсгэнэ. За энийг эдгээрээс бид нар өнөөдөр товчхон ажлын байрны стресс тэгээд ажлаас хашрах шинж нойргуудлын талаар товчхон гэж ярилцаж мэдэж ойлгох байгаа. За би танараас нэг юм асуулт зүй. Тэгэхээр энэ асуултыг та бүгд дор бүрнээ өөртөөсөө асуугаарай тий. Тэгээд энэ асуултанд хэрвээ та гурвалд нь тийм гэж хариулж ивэл энэ бол маш сайн үзүүлэлт байх гэсэн үг байна. За асууя би танараас. Нэгдүгээр асуулт нь та өөрийн хийж буй ажилдаа дуртай юу? Тэгээд тийм үү үгүй юу? За та ажлынхаа хамт олонтой сайн ойлголцож чаддгүй. Тэгээ энэ бол ажлын уур амьсгалыг илэрхийлж байна. За та ажил дээрээ өөрийгөө үн цэнтэй хэрэгтэй хүн гэдгийг мэдэрдэг үү? Тэ? Хэрвээ та дээрх асуултанд бүгдэнд нь тийм гэж хариулж байгаа бол энэ яах нь таныг ажлын байрандаа үнэхээр сэтгэл хангалуун та ажилдаа үнэхээр сэтгэл хангалуун байгааг илэрхийлж байна. За тэгэхээр та бүгд дотроо энэ асуултанд өөрсдөндөө хариулаад үнэлгээг үнэхээр би ажилдаа дуртай юм уу? За ажил дээрээ хамт олонтойгоо ойлголцож чаддаг юм уу? За үүнээс гадна би үнэхээр ажилдаа хэрэгтэй хүн гэдгийг мэдэрдэг юм уу? Тэг би үн цэнтэй юм уу? Үнэхээр одоо тэр байгууллагын нэг гишүүн мөн үү гэдгээ тэр та мэдэрч чаддаг уу гэдгийг нь асууж байгаа. Тэгэхээр энэ бол маш сайн үзэлт хэрвээ та тийм гэж хариулсан бол. Гэтэл хүн болгоны асуултанд тийм гэж хариулж чаддаггүй байх юм. Мэдээж энд маш олон юм хүчин зүйлүүд байгаа ч гэсэндэ нөгөө талаар үгүй гэж хариулахад нөлөөлж байгаа нэг хүчин зүйл бол нөгөө саяхан хэлсэн сэтгцийн эрүүл мэндийн асуудлууд байдаг. За сая би та нартай бол хэлсэнтэй ажлын байрны стресс бол бусад одоо сэтгцийн ажилтаа холбоотой үүсэж байгаа сэтгцийн эрүүл мэндийн асуудлуудын хамгийн суур юм шалтгаан байдаг гэж.
За тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ажилтнууд ажил үргээ гүйцэтгэх явцад ажлын орчин нөхцөл, ажлын ачаалал, хамт олонны уур амьсгал, за удирдлагын арга барил зэрэг одоо иймэрхүү одоо ажил дээр үүсэж байгаа асуудлуудтай холбоотойгоор бухимдалд орохыг ажлын байрны стресс гэж хэлж байгаа. Тэгэхээр та бүгдэд ийм асуудлууд аль тодорхой хэмжээгээр тулгарчл байсан бах тийм. Одоо юу гэдгийг тодорхой нэг хугацаанд тэгэхээр энэ бол тухайн нөхцөл байдал тулгараа тэрийг бид нэг өөрснөө даван туулах юм хариу үйлдэлүүдийг үзүүлдэг. Сэтгэл зүйн хувьд, за бие махбодын хувьд, зан үйлийн хувьд гэхдээ. За тэгэхээр энэ ажлын байрны стресс нь маань юу гэдгүү гэхээр ажлын бүтэмжтэй шууд холбоотой нэг юм зүйл байгаа даа. Тэгэхээр ажлын бүтэмжийг сайжруулах, нэмэгдүүлэх гэх юм бол ажлын байрны одоо стрессийг багасгах хэрэгтэй. Гэхдээ энэ дээр нэг анхаарах хэвээр зүйл нь юу вэ гэхээр стресс дандаа сөрөг байдаггүй. Тэгэхээр тодорхой хэмжээнд биднэрт стресс үү байж ээж яах нь бидний бүтэмж бас өндөр байж нэмэгддэг юм байдаг хэвэн. Тэгэхээр энэ нь яадаг вэ гэхээр стресс биднийг зориг руу мань чиглүүлдэг. Стресс биднийг асуудлыг шийдвэрлэх рүү хандуулдаг. За стресс бид бүгдийг яах нь өөрийнхөө одоо тэр зүйлийг даван туулах юм чадруудыг бий болгож идэг. Тэгээд ингээд ажлаа илүү бүтэмжтэй хийх боломжийг бол биднэрт ингэж олгодог юм бахна. За тийм ч учраас ажлын одоо нөгөө нэг юм стресс нь тодорхой хэмжээнд бас тодорхой гэж хэлж байгаа тийм. Тэгэхээр харин стрессийн түвшин хит баг байгаад ирэх юм бол хүмүүс ингэ хит амгалан байдалд орчдөг. Ийм учраас эргээд нөгөө бүтэмж буурдаг гэж үздэг бахна. А гэтэл стрессийн түвшин хит өндөр байх юм бол ажилтнууд маань одоо бүр хөдлөгч юм тэнхийг болсон сэтгэл зүйн хувьд одоо маш их суйлтна. Ийм учраас ажлын бүтэмж мөн дагаад маш ихээр буурдаг. За сүүлийн үед хамгийн ихээр тулгамдж байгаа зүйл бол яалтчгүй бид нэр тулгамдж байгаа ажлын байрны одоо стрессээс үүдэлтэй ажлаас хашрах шинж та бүгд энийг энэ талаар л одоо сүүлийн үед маш ихээр сонсож байгаа хэрэг тийм. Тэгэхээр ажлаас хашрах шинж маань яаж ингэж бүрдэж ингэж бий болоод байгаа юм бэ гэхээр саяын одоо дурдсан тэр нөгөө ажилтай холбоотой үүсэн ажлын стресс маань шийдэгдэхгүй маш удаан хугацаанд үргэлжлэжсээр байгаад эцсэдээ биднийг ажлаасаа хашрах хам шинжэнд ингэж хүртүүлж ингэж эхэлдэг байна. Тэгэхээр ажлаас хашрах хам шинж нь гүйцэтгэж байгаа ажил үүрэгтэй холбоотойгоор таг үзэл хөдлөл бий болох тий би организм ядарч сулдах юм байдлыг бий болгодог. Тэгэхээр энэ нөгөө стресс үүсгэж байгаа хүчин зүйлийг шийдвэрлэхдээ байгуулгын зүгээс шийдвэрлэхгүй, хувийн зүгээс ямар нэг алхам хийхгүй явсаар явсаар хагаад ийм байдалд хүрнэ гэсэн үг байна. За тэгвэл энэ одоо нөгөө ажлын бүтэмж одоо нөгөө хашрах шинж нь эргээд ямар одоо биднэрт сөрөг үр дагавруудыг авчирдаг гэхээр нэгдүгээр ажлын бүтэмж бор. Тэгэхээр ажлаас хашрах хам шинжэд өртсөн байгаа хүмүүс ерөөсөө ажил их хөсө сонирхол төрөхгүй байна. Ягаад гэвэл тэр хүн тодорхой хэмжээний бие организм ядарсан, сольдсон байгаа. Сэтгэл зүйн хувьд таг ус хөдлөл үүссэн байгаа. Ийм учраас аль болох ажлыг хийдүүлэх, тэгээд ажил дээр өөр зүйл хийх, за цаашлаад нөгөө ажлаа таслах, хоцрох, за магадгүй эрт таарах гэхэнчлэн ийм зүйлүүд байх учраас ажлын бүтэмж маш ихээр ингэж буурдаг. За ажилтай холбоотой сөрөг сэтгэл хөдлөл таг ойм бодлоод үсч эхэлдэг. Тэгээ магадгүй та өөрийг анзаараад үзээрэй тий. Та ингээ ажлынхаа талаар ярихаар амнаас чинь ямар өгнүүд унж байна вэ тий. Эерэг зүйлүүд ярьж гинөө эсвэл хэцүү байна. Одоо би ямар ч чадахгүй байна. Маш их ажилтай байна. Би ядарч байна тий. Одоо ажил ийм байна, тийм байна гэм сөрөг зүйлүүд эхэлж гинөө. Тэгэхээр энэ бол нэг талдаа ажлаас хашиг хам шинж үүсэж байгааг нэг тодорхой илрэл байж байгаа. Тэгэхээр ийм таг одоо бодол болон сэтгэл хөдлөлүүд нэмэгддэг байна. За үүнээс гадна үйлчлүүлэгчд хайх хэмжээг хандж эхэлдэг. Тэгэхээр ажлаас хашиг хам шинжэд өртсөн хүн бол ер нь ол бусадтай харилцах харилцаа маш юм түүхтэс нэгдэж эхэлдэг. Тийм ч учраас яг нь одоо хүнтэй харилцах нь хэцүүс нэгддэг, ажлынхаа хамт олонтой маргалддаг. За хамгийн чухал одоо нэг юм зүйл бол үйлчлүүлэгчд маш хайх хэмжээг ханддаг, алдаа их гаргадаг тийм. Ингээд ажлын байран дээр алдаа маш их гардаг. Одоо энэ тоог нэмэгдүүлэх нэг шалтгаан болж байгаа. Бие организм ядрах, өвчлөх юм шалтгааны бол суурнал ажлаас хашиг хам шинж болж байгаа. За, тэгвэл ажлаас хашиг хам шинж нь бас тодорхой дотроо үе шаттай. Бид нэр ингээл ажилд ороод ингээл одоо ажиллаа хийж байх явцдаа яг нь шууд л ингээл ажилласаа бол хаширчдаггүй ахын. Тэгэхээр үе шатуудыг бид нэр дамжиж яаж нөгөө ажиллаас хаширх шинж нөгөө хүнд үедээ очих ийм байдал тал хүрдэг. За хамгийн нэгдүгээрт нь идеалист буюу уран зориг санаачлалтай байдал бол бий байдаг. Тэгэхээр ихэнхдээ хүмүүс яг нөгөө
амраад орсон үедээ ч юм уу эсвэл шинээр ажилд орохдоо ажлаа солиод шинэ ажилд орохдоо энэ одоо идеалист буюу уран зориг илүү санаачлагтай байл би нэгүр биштэнд бол байдаг. Тэр энэ үед бол ажлыг хийх уран зориг маш их байдаг. Бүх зүйлийг одоо би хийж чадна, шинийг санаачлан бүгдийг би хийн гэсэн юм итгэл үнэмшил дүүрэн байна гэсэн байх нь. Тэгэхээр энэ үед одоо юу гэж чам тэр хүсэл тэмүүлэл тэр эрч хүч энэ зоригийг цааш нь үргэлжлүүлэхдээ тэр байдлыг бий болгоход нөгөө ажлын байрны эрүүл мэнд тэр дундаас сэтгцийн эрүүл мэндийг дэмжих юм үйл ажиллагаа нь чухал байгаа хгүй. Гэтэл энд бол тэр нөгөө нэг бодож исэн хүсэж исэн зүйл нь өөрийн хүснээр болохгүй байх, ажиллаа хийж чадахгүй байх, замаадгүй одоо саад бэрхшээлүүд тулгарах ийм байдлаас шалтгаалаад хоёр дахь үе буюу цогсон байдалд орж эхэлдэг. Юу нь би хийж чадахгүй юм байна тийм. Одоо яах вэ? Би цаашаа яах вэ? Гэл аргагүй тах тийм. Тэгэхээр ер нь яаж би энэ ажлыг үргэлжлүүлж хийх вэ? Яавал би ард нь гарах гэж хүнчил ингээд аргагүй болох, ингээд нэг юм болон чахагдсан юм шиг мэдрэмж төрөх ийм байдалд ингэж ордог. За ингээд хоёр дахь үе шатсанд одоо энэ талаар арга хэмжээ бас авч чадахгүй байсаар хагаад эргээд нөгөө хямрах, урам хуурах байдал руу ингээд гурд хуйшд руу орж эхэлдэг. Тэгэхээр энэ бол ерөөсөө ажлын байрны стресс тэр чигтээ үүссэн байгаа гэж хэлж байгаа. Тэгэхэд үүссний дараагаас мөн ялгаагүй энэ нь болохоор урт хугацаанд үргэлжлүүлж эхэлж байгааг нэг хэв шинж бол гурд хуйшд илэрхийлждэг. Тэгээ урам хугарч байгаа гэвэл өөртөө ихтгэлгүй болно. Ихтгэл буурж байгаа учраас би нэг хийж чадахгүй мэн гэдэгт өөрөө итгэн тий. За ингээд ажил дээр үн цэнгүү байгаагаа мэдэрдэг бахна. За юу гэдгийг үн цэнгүү байна гэдэг чинь би үнэн тэнд хэрэггүй мэн гэдээ ажлаас гарах бодлоо ингээд төрж эхэлдэг. Тий. Ингээд баг баг хэмжээгээр төрж эхэлнэ. Эцэстээ яах нь нөгөө саяын хэлсэнчлэн ер нь хайхрамжгүй хандж эхэлдэг. Тэгээ хоцорсон ч яах вэ? Ирсэн ч яах вэ? Тий. Үйлчлүүлэгч чиг ирэхээр нөө тийшээ яв гэдэг ингээд явуулчихдаг юм уу? Тэгэхээр энэ нэмэрхүү байдлаар дүжрэх тэр одоо ажлыг үлтэх байдлууд ингэж үүсэж би болж эхэлдэг. За ингээд хамгийн төгсгөлд нь хүн ажлаас хаших шинжэд өртсөн бол ерөөсөө хамгийн түрүүнд бодолд орж ирж байгаа зүйл нь би ажлаасаа гарья. Би өөрөө энийг хийж чадахгүй юм байна. Ажлаасаа гарах уугүй гэдэг бодол танд төрсөн бол төрж эхлээд удаж байгаа бол та ажлаас хаших хам шинжэд одоо өртсөн байх шүү гэж би танарт хэлтээр энэ. Тэгэхээр та бүгд одоо өөрснийгөө ингэж бодоорой тий. Та яг одоо өөр уран зоригтой байгаа юу? Нэгдүгээр үштэнд байна уу? За эсвэл магадгүй та эсвэл зөксөн байдалд орсон байна уу тий? Гарцгүй ингэ дахиад яаж хийх хүч болохгүй байна уу? А энэ удаан ууршлаа та урам хугарсан өөртөө ихтгэлгүй болсон байна уу? Эсвэл та яасан ч яг өдөр өнгийг би өнгөрөөж ийн гэсэн байдалтай байгаа юу гэдэг дээр дүгнэлтийг хийгэрэй гэж ингэ танараас хүсье. За тэгвэл энэ бүх зүйл маань яг юунаас шалтгаалаад юм бид нар ажлаасаа хашраад байгаа юм бэ тий? Судалгаанууд бол хийгдсэн байгаа. Тэгм сая бид нар ч гэсэндээ яг ковидын нөхцөл байдал байгаа учраас түр одоо ковидын хариу арга хэмжээнд ажиллаж байгаа ажилтнууд дээр судалгааг бол хийсэн. Тэгээ энд нэмлийн байгууллагын ажилтнууд те. За цагдаагийн ба алба пагчд онцгой байдлынхаа за хилийн хэлтэхэн гэмчлэн хүмүүс бол ингээл хамрагдсан. Тэг мэдээж яг энэ дээр ингээд даваад үзэхэд яг ажлаас хаш хам шинжийн шалтгаан болсон эдгээр хүчин зүйлсүүд бол бүгд ингэж тодорхой тодорхой хэмжээгээр илэрсэн байсан. Тэгэхээр хамгийн түрүүнд хүмүүсийг одоо ажилтнуудыг одоо ажлаас хаших шинж дүртүүлдэг зүйл бол ажлын хит их ачаалал байдаг. Маш их ачаалал байдаг. Тэгэхээр яг ковид үед бол бид нар бол маш их ачаалттай ажиллаж байгаа. Тэгээ төрийн алба пагчд гээд бид нар бас ингэж бага ажиллаад байгаа юм бол биштэй. Бид нар гэрээсээ цахимаар ажиллангууд баг ажиллаа дахиад хоёр нугалж ингэж хийж байгаа байны юм хүчин чармалтыг гаргаж байгаа. Тийм ч учраас цахимаар ажиллах явцад бидний ажлын ачаалал дахин дахин нэмэгдэж байгаа. Бид нар ягаад гэвэл өдрийн цагаар нөгөө ажилтаа холбоотой хурал цуглаан маш ихээр одоо суух тий тэрэнд цагаа зарцуулах тэгээ бусад үйлчилгээ ажиллаа шүнөөр хийх нойргуудах хэмжлэн юм асуулаад үүсэж чинь. За дараа нь бол ажил үүргийн тодорхойгүй байдал. Тэгэхээр үнэхээр ажил үүргийн тодорхойгүй байдал бол ажлаас хаших хам шинжийг хамгийн их нэмэгдүүлдэг хүчин зүйл бол энэ. Тэгэхээр өнөөдөр одоо хэдийгээр миний ажлын байрны тодорхойлолт нь ийм ийм зүйлийг хийнэ гэж бичсэн байгаа боловч би тэрэн дээр бичсэн зүйлээс илүү өөр зүйлүүдийг хийгээд байгаа бол за ингээд эсвэл юу хийх нь тодорхойгүй нэг ийм байдалд орсон бол тэ. А үүнээс гадна шаардлагагүй цаг хурс ажлууд би ингэж өөрийнхөө цагийг зарцуулаад байгаа бол ажилтан бол ажлаасаа хаших нь. За би ингээд нөгөө ялгаатай улаанаар тэмдэглэсэн байгаанууд нь илүү хүчтэй энэ одоо шалтгаан болж байгаа. Хамгийн үндсэн суурь шалтгаанууд болж байгаа учраас улаанаар ингээд тэмдэглэсэн байгаа шүү. За үүнээс гадна удирдлагын арга барил. Тэгэхээр удирдлагын арга барилын буруу байна. Одоо юу гэдгийг илүү их юм одоо дарамтнд суурилсан илүү их нэрэг те ноёлоход одоо суурилсан юм хандлагатай байл. Энэ бол бас ажилтнуудад маш их юм одоо
хэмжээ үүсэх нөлөөлж байгаа юм хүчин зүйл гэдэг. Тэр удирдлагын арга барилаа тийм ажилтнуудтайгаа ирэх холбоотой байх, тийм эргэх холбоотой байх, ажилтнуудтай анхаарал тавьдаг байх, тэднийг сонсдог байх, эргээд ямарваа нэгэн шийдвэр гаргахдаа тэднээс тодорхой хэмжээний саналийг нь авдаг байх, оролцуулдаг байх, энэ бол маш чухал юм үүрэгтэй. За ингээд ажлын байрны дэмжлэг сул байх, цалин урамшуулал бол маш чухал үүрэгтэй. Тэгэхээр өнөөдөр би тодорхой хэмжээнд зарцуулсан хөдөлмөртөө тэнцүү хэмжээнд цалин авч ивэл миний ашиг шинж харьцангуй гайг байна. Гэтэл би өдөрш нөгөө ажиллаж байгаа хэрнээ миний авж байгаа нөгөө урамшуулал те хөдөлмөрийн үр дүнд тань дүнтэй маань нийцгүй бол энэ бол миний ажлаас шалтгаан хэмжээ хамгийн суур юм шалтгаан болж байгаа. За мэдээж үүнтэй нэмээд ажлын байрны таагүй нөхцөл те. За нэгэн хэвийн ажлаас хүнд маш ихээр ингэж нөгөө хашиг шинжийг бий болгодог. За ажил дээр би хөгжих хэсэг нь тодорхойгүй байвал миний дэвших боломж маань хаана хүрэх нь тодорхойгүй байвал карьерийн зураглал маань харагдахгүй байвал би бас ажил хашиглах шинжт бол өртгөн байна. За ингээд мэргэжлийн өндөр хариуцлага шаардсан ажил бас маш их ажлын хашиг шинжит бол өртүүлдэг. Ялангуяа яг одоо ковидын нөхцөлд ажиллаж байгаа хариу арга хэмжээнд ажиллаж байгаа хүмүүс бол маш өндөр хариуцлагатай ажиллаж байгаа учраас үүнтэй холбоотой хашиг шинжүүд бол үүсэж байгаа. Тэгээ удаан хугацаанд бас ажиллаж байна, тийм. За ингээд ажлын байранд харилцаа нэг зөрчил, тэгээд ажил амьдралын тэнцвэр алдагдчихж байгаа. Тэгэхээр яг өнөөдөр жишээ нь бид нэр гэрээс ингээд ажиллаа хийж байгаа. Яг энэ тохиолдолд бол ажил амьдралын тэнцвэр бол үнэхээр алдагдчихж байгаа. Энэ бол бүтэлгий тахина бүр судлагдаад яг үнэхээр ийм байна, тий? Алдагдаад байна гэдгийг бол нэг судлаад гаргасан юм байгаа. Яг тэгвэл бид нэр ийшээ ингээд гэрээхэн руугаа анхаарал хандуулах хэрэгтэй болно. Тэгснэ энэ чинь ажил руугаа хандуулж байна, тий? Тэгээд ингээд өдөрт ингээд цахимаар ажиллаад ирэнгүүт нэг юм зүйл 24/7 ажиллаад байгаа юм шиг юм мэдрэмж төрдөг. Байнгын мэйл ирэх, одоо шүүн ингээд ажлын цаг дууссан байсан ч гэсэн тэрийг хийх үе нэг мэйл, маргааш ийм яаралтай хэрэгтэй ингээд хийхт ийм олон зүйлүүд бол байна. За, ажлаас хаших хам шинж нь бас бидний бие организмд бол илэрнэ. Тэгэхээр та нар одоо өөрсдийнхөө талаар бодохныч надад энэ шинжүүд ойрд илрээд байгаа билүүгүй билүү гэдгээ бодоод ингээд үзээрэй. Нэгдүгээрт бидний бие махбодод илэрх нь та ядарч гин үү, сольдж гин үү, өвдсөн, завирсан юм шиг мэдрэмж төрж гин үү, тэ? Эсвэл толгоо өвдөх, булчин өвдөх, нойр гүйдэх юм шинжүүд танд илэрч гин үү гэдгээр дүгнэлт хийгээрэй. За, үүнээс гадна сэтгэл санааны үед илэрх юм шинжүүд байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор уурлах бухимдах нь нэгсэх те ер нь бол дур сонирхолгүй болох хандлага манд сөрөг болох юм. Тэгэд ингээд нэг ер нь үн цэнгүү мэдрэмж төрөх. Тэгэхээр эдгээр манд болохоор сэтгэл санаанд илэрч байгаа юм шинжүүд ахын. За хамгийн түгээмэл илэрч ажилтнуудад илэрдэг зүйл бол цан үеийн одоо юм шинжүүд байдаг. Хариуцлагаас зохтах. Одоо чи энийг нэг хийх үү гэж өгөхөр багшаа би ийм одоо гэдэг дараа би ийм ч ажилтаа байгаа, тийм ч юм хийх хэрэгтэй байгаа гэж ингээд ажиллаас зохтах те. За ажлын байрнаас ер нь бол ингээд шалтгаангүйгээр таслах, хоцрох эсвэл эрт тарахыг хичээх, тэ ажилдаа идэх сонирхолтой болох. За үүнээс гадна бидний нөгөө зан үйлийн буюу хоолтнд маш их өөрчлөлт орох, нойрны хэмнэлд өөрчлөлт орох. За тэгээд хорт зочлуудын хэрэглээ нэмэгдэх гэхмэтлэн ийм шинжүүд бол ингээд биднэрт бол илэрдэг бахан. Тэгэхээр өөрснөө бид бүгд энэ одоо зүйлсээ яах нь аль болох шинжүүдэд ингэж анзаарч авах хэрэгтэй. Тэгэхээр био организм гэдэг бол бидэрт үргэлж өөрийгөө ямар байхаг илэрхийлждэг. Хөөе сонсороо би ингэдэж шүү. Би ядраад байна. Би бухимдаад байна, тэ. За надад ийм таагүй сэтгэл төрөөд байна гэдэг үргэлж бидэрт илэрхийлж байдаг. Гэтэл бид нэр тэрийг аль болох одоо тоохгүйгээр өөрийгөө ажиллаар хийх дарах, тэ. Өөр зүйл рүү анхаарал хандуулах хэрэгтэй. Иймэрхүү байдлуудыг бол их их үүсгдэг юм байгаад байгаа. За тэгэхээр шалтгаанууд нь нэг нь биднэрт ийм шинжүүд бол илэрдэг ийм байх нь. За. Түрүүн бид нэр хэлсэн шүү дээ бид нэр гэрээс ажиллаж ин ковидын нөхцөлд байна гэдэг. Яг үүнтэй холбоотой маш олон юм судалгаанууд хийгдсэн. Тэгэхээр өнөөдөр бол би танарт яг ингээд Их Британд хийгдсэн юм судалгааг бол танилцуулах гэж байна. Тэгэхээр Их Британд яг энэ ковидын нөхцөл байдал гэрээс ажиллаж байгаа хүмүүстээс 16,000 хүн оролцсон юм судалгаа хийсэн. Тэгээд судалгааг аваад үзсэн чинь нийт одоо судалгаанд оролцсон хүмүүсийн 68% нь ажиллаас хашиг шинжэд өртсөн гэсэн юм байна. За энийг ингээд хүүсээр харьцуулаад аваад үзэхэд бол 67% нь эрэгтэйчүүд одоо хашиг шинжтэй, эмэгтэйчүүдийн 70% нь хашиг шинж төрсэн байсан байна. Гэтэл тухайн ажилтнууд мань гэр бүлтэй тэг хүүхэдтэй бол энэ хашиг шинжийн одоо нөгөө хүнд хүмүүний зэрэг нь илүү ихээр одоо өндөр түвшинд рүү очиж исэн байна. Тэгэхээр нөгөө түрүүний түвшин байсан шүү дээ. Үе шатуд тэрний одоо бүр хямрах, тэг өөртөө готрох үе рүү очицсан байх чинь юм. Тэгэхээр нөгөө гэрээс ажиллаа хийхэд нөгөө хүүхэдтэй анхаарал тавих, гэрийн одоо асуудалд анхаарал тавих тэ ховийн болон одоо үгийн ажилдаа анхаарал тавих хэмжлэн ийм зүйлүүдэд одоо анхаарал хандуулах нь юм маш хэцүү байгаа. За өөрийнхөө ажлын хэвчлэгийг зохицуулахад маш их төвөгтэй байдал үүсэж байгаа. За тэгээд
ажилдаа шаардлагатай хэрэгсэл одоо чинь тоног төхөөрөмж ингээд хайхаар хомс байх. Ийм асуудлууд бас толгож байгаа. Жишээ нь гинтийн байдлаар хүл оройо ингээд тогтоочхор бид нарт яг бүх зүйл бол бэлэн бол байдаггүй тий. За үүнээс гадна дараагийн нэг зүйл нь болохоор ажлын байрны баталгаа сулрах. Тэгэхээр яг энэ бол ковидтой холбоотой юу гэдэг нь ялангуяа хувийн байгууллагууд дээр асуудал үүсэж байгаа. Эдийн засгийн нөхцөл байдал байна, ажил үргэлжлэхгүй байна, явагдахгүй байна гэдгээс шалтгаалаад бид нарт бол ийм ажлын байраа алдах ийм асуудал эрсдлүүд бол үүсч ингэж ингэж үтсэн бахна. А гэхдээ бол яг одоогийн байдлаар нөхцөлт одоо жишээ төрийн албаны бид бүгд бол өөрснөө ажиллаа гэж тогтмол цалингаа ингэж аваад явж байгаа нь нэг талдаа маш их юм талархуу штэ ийм зүйл байгаа гэдгийг бас өөрснөө бид нэр тунгааж бодож байгаа. За харилцаа холбооны шинэ хэрэгсэл техник технологийн одоо ашиглаж сурах юм хэрэгцээ гарч байгаа тий. Тэгэхээр энэ нэг бол нэг талдаа бид нэр ингэ бэрхшээл гэж харж байгаа боловч нөгөө талдаа нэг давуу тал гэж харах хэрэгтэй. Яг тэгвэл төтэйжмгүй бид нэр 21-р зуунд амьдарч байгаа. Цаашаа улам технологитой харьцаж ингэж одоо амьдрал маань өргөжлөх юм болчлоо. Тэгээ 2 жилийн хугацаанд бид нэр одоо цахимаар ажлыг явуулж болдгийн байна гэдгийг бас ингэ туршилт хийгээд ингэ пайлот хийгээд ингэ явчихж байгаа нь бас нэг давуу тал. Тэгэхээр энд бол суралцах хэрэгцээ шаардлагатай. Бэрхшээл нь эргээд бас бид нэр давуу талыг бол авчирж байгаа юм зөв байх. За шинэ ажлын хуваарь тасан зохицох. Тэгэхээр яг өнөөдөр бол бид нэр яг шинэ ажлын хуваарь тасан зохицох юм хэрэгцээ шаардлага гарч байна. Яг гэвэл эргээд бид нэр нөгөө гэрээсээ ажиллаж байгаа учраас цахимаар ажилла хийж байгаа учраас биднэрт маш олон ийм асуудлууд ийм тулгамдж байгаа юм хөвчин зүйлүүд байна те. Тэгэхээр яг ингээд ажиллараа ингээд хийх ингээд яг 8 цагт босоод ингээд бүх юмудаа ингээд амжуулаад хийгээл ингэж гинүү эсвэл дундуур нь өөр ингээд зүйлүүд чиний анхаарал сарин гинүү одоо те. Энэ зүйлүүдийг бол бид нар сайн зохицуулах гэж шинэ ажлын хуварт тасан зохицох юм хэрэгцээ шаардлагууд бидэрт байгаа. За тэгээд цахим хурал хэмтчлэн зүйлүүдэд шилжүүлэх өдөржин камерны өмнөс ух чинь яг одоо бас яг ялгаагүй бид нэр камерны урдтай ямар нэгэн сургалтанд хамрагдах хурал цуглаанд оролцох хэмжлийн юм нөхцөл байдалтай байна. Энэ нэргээд бас ажиллаас ашиг шинжийг бол нэмэгдүүлж байна. За энэ бүх зүйлсээс хамгийн чухал нь болохоор ажлын хувийн орон зай байхгүй байгаа тал байна. Тэгэхээр бид нэр хүн болгон яг нэг юм тустай ажлын өрөөтэй бол байхгүй байгаа шүү дээ. Бидний нөхцөл байдал хүн болгон ялгаатай. Тэгэхээр яг л үүнтэй холбоотойгоор одоо бид нэг өрөөндөө ороод аль болох өөрснийг тусгаарлал ажиллаа хийж байгаа гэсэн дээр тэр бол бидний ажил дээрээ хийдэг шиг тийм хувийн орон зайг бол бүрдүүлж чадахгүй байгаа. Тэгээ ийм ч учраас бид нар ажилдаа 100% өөрийгөө зориулах төвлөрөх юм боломж маань бол алдахгүй байна гэсэн ийм зүйл бол гарсан байна судалгаа гарсан. За дараа нь бид бүгдэд хамгийн одоо нөгөө юм сонирхолтой гэх юм уу сүлд гарсан юм зүйл байгаа. Тэгээ тэр нь юу байсан бэ гэхээр за Америкийн нэгдсэн улсын Stanford-д их сургуульд юм судалгаа хийсэн. Тэгээ судалгаа хийгээд үзэхдээ энэ талаар энэ судалгаа нь юутай холбоотой судалгаа хийсэн бэ гэхээр хүмүүс бол зүүмээс хашиг шинжтэй болж эхэлж байгаа гэж үздэн. Энэ бол цахимаар ажиллах хавцад үүсэж байгаа юм хашиг шинж. Тэгэхээр зүүмээс хашиг шинж гэдэг нь яагаад бид нэг яг одоо бид нар зүүмээр одоо ингээд ажиллаа хийж штэ тэгээ сургалтаа явуулж байна. Гэтэл юу байсан бэ гэхээр Zoom-с хашиг шинж гэхдээ яг нэрийн Zoom гэдэг хэлсэн байгаа боловч яг ижил төрлийн платформуудыг ашиглаж ажиллаа явуулах юм ашиг шинжийг бол хэлж байгаа. За тэгсэн чинь Zoom бол 2019 онд бол ер нь бол 10 сая хэрэглэгчтэй байсан. Тэгээд яг ковид гараад хүмүүс ингээд илүү цахимаар ажиллаж эхэлсэн чинь 5 сарын дотор энэ Zoom-ыг ашиглаж байгаа хүмүүс 300 сая болж нэмэгдсэн байгаа байхгүй. Тэгээд яг үүнтэй холбоодоор Stanford-ийн их сургууль яг энэ одоо ер нь цахимаар ажиллах хавцад ажиллах хашиг шинж маань цахимд яг яаж нөлөөлөд байгааг гэдгийг нэг судлаад дараах дөрвөн хүчин зүйлс юм нөлөөлж байгаа гэж хэлж утсан байна. За тэгэхээр нэгдүгээрт энэ юунд байна вэ гэхээр удаан хугацаанд нүдээр харилцаа тогтоох. Тэгэхээр яг одоо жишээ нь бид нэр хурал хийгээд удаан хугацаанд конференц цуугаад ингээд ирэхээрээ бид нэр нэгтэйг ингэж баян ингэ камерны өмнө байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр ингэ баян ингэ камер асаалттай байлгах тэр хүнтэй харилцаа тогтоох юм хэрэгцээ шаардлага гарч байгаа. Тэгээд ингэ ирэхээрээ одоо гэдэг камерны өмнө олонний өмнө байгаа учраас би янз бүрийн үйлдэл хийж чадахгүй байна, хамаагүй хөдөлж чадахгүй байна тий. Баян ин төв царайтай байхыг хичээх. За тэгээд хин нэгнтэй ингэж нүдээр контакт хийх тий харилцаа тогтоох юм шаардлага гарч байгаа нь эргээд хүмүүсийг маш ихээр хашрааж байна гэж үзсэн байна. За тэгвэл энэ дээр жишээ нь ямар арга хэмжээ авах болох юм бэ гэхээр ер нь бол бид нэр хэрвээ ингээд цахимаар ажиллаад ялангуяа ингээд нөгөө нэгнийгээ хаарч юм зүүмээр ч юм ажиллаж байгаа тохиолдолд үй үй камер авантраж өөрийгөө ингэж чөлөөлж амрааж авах хэрэгтэй байх нь. Үүнээс гадна өөрийнхөө камерны одоо тэр нөгөө нэг ингээ өөрийнхөө дүрсний хэмжээг бол багасгах нь бас ийм үр дүнтэй юм гэдэг ийм судалгааны үр дүн гарсан мөлий. За дараагийн нэг чухал хүчин зүйл бол байнга өөрийнхөө дүрсийг харах. Одоо жишээ нь бидний камер дээр өөрийгөө ингэж тавьчихвал болонд нь би өөрийнхөө дүрсийг ингээ харж штэ тэ. Тэгэхээр ингээд
бид нар өөрснийгөө толинд ингээд маш хитгэн секундэд хараад өө нүүр маань юм байна, тэр маань тийм байна гэж ингээд өнгөрчдөг тийм үү. Гэтэл хүн бол ер нь толинд ингээд хараа ихний хитэн секундийг хитэн минут харахтаа дандаа өнгөц байдлаар өөрийгөө хардаг байх нь л тийм. Жишээ нь нүүрнийхээ одоо байгаа одоо хэлбэр галбар дүрс ч юм уу тийм хувцаслалт за төрх байдлынхаа талаас илүүх анзаарч хардаг байхад толины өмнө зогсоод та нар энийг туршаад үзээрэй. 15 минутаас дээш хэмжээнд толинд өөрийгөө хараад эхлэхээр хүмүүс бид нар ядах байна. Илүү мөн чанар авахч эхэлдэг байна. Тэ одоо жишээ нь жаргал сайхан за чи ийм байх шүү, тийм байх шүү, энийг хийгээгүй шүү. Чи ер нь сайн хүн юм уу? Ер нь яах гэж амьдарч байгаа гэх мэтчлэн иймэрхүү одоо юм асуултуудыг өөрөөс асууж эхэлдэг байна. Ерөнхийдөө дотоод яриа хийж эхэлдэг гэсэн үг байна. Тэгэхээр өнөөдөр бид нэр одоо жишээ нь цахимаар ингээд ажиллахаараа яг нэг болонд дандаа өөрийгөө харж байгаа. Тэ өөрийнхөө өмд үрсийг харж байгаа. Энэ нэгээд талент харж байгаа юм шиг мэдрэмжтэй болдог. Тэмч учраас хүмүүс ажиллаа одоо хийж явах явцдаа өөрийгөө үнэлэх, өөрийгөө шүүх, тэр дандаа магадгүй хийж чадаагүй зүйлтэй өөрийгөө буруутгах юм одоо нөгөө зүйлүүд их их илэрч байгаа. Тэгээд яах нь вэ? Энийн эргээд ажилтнуудын өөртөө итгэлийг бууруулах, тэ. За өөрийгөө ихтэх буруутгах ийм байдлыг бол би болох боломжтой маа гэж ингэж бодсон байна. За дараагийн нэг зүйл бол хөдөлгөөний зүтгэл. Мэдээж бид нар бол байнга ширээний ард те нөгөө түрүүн хэлсэн чинь 5 жилээр бид нар ширээний ард зориулт юм байна гэж те. Яг одоо бид нар одоо ажлыг бол ялангуяа гэрээсээ хийж байгаа тохиолдолд байнга одоо компьютерийн урд ширээний ард ингэ сууж байгаа. Тийм ч бас маш их юм хөдөлгөөний зүтгэлд орж байгаа. Тэгээд олон цагаар ширээний ард сууж байгаа тохиолдолд одоо үг юм бид нарт одоо эрүүл мэндэд маань сөргөр нөлөөлнө. Тэгэхээр хөдөлгөөн гэдэг бол сэтгцийн эрүүл мэндийн хамгийн толгоур чухал юм зүйл байдаг. Хөдөлгөөн хийж бидний сэтгцийн эрүүл мэнд илүү сайн байдаг. Хөрөн сэтгцийн эрүүл мэндийн сайн сайхан байдлыг ярихад нэгдүгээр хөдөлгөөн, хоёрт нь амралт, нойр гэж ингэж явчихж байгаа те стрессийг бууруулах гэдэг. Тэгэхээр хөдөлгөөн бол маш чухал. За үүнтэй холбоотойгоор бол одоо юу гэдгийг нуруу өвдөх, бие хөшрөх, за цаашлаа тархалт зэрэг маш олон асуудлуудыг бол үүсгэж байна. Тэгэхээр энэнд бол хөдөлгөөн тодорхой хэмжээнд цахимаар ажиллаж байгаа ч гэсэн дунд нь зав завсарлага авч хөдөлгөөн хийх нь чухал юм байна гэдэг юм үнэлэлтийг бол өгсөн. За эцсийн одоо нөгөө нөлөөлж байгаа хүчин зүйлс бол бусдын сэтгэл зүг ойлгоход зарцуулж байгаа бидний энерги. Тэгэхээр одоо жишээ нь магадгүй би танарт ингээд сургалт явуулж байгаа хавцтай. За одоо бол би ингээд юу гэх юм PPT ингээд асаалттай ингээд тэрнэр ингээд хараад болонд маань яг юм хэдхэн хүний царай харагдал ингээд байж байна те. А хэрвээ би жишээ нь бүгднийгийн царайг ингээд хараад хуралд ингээд оролцоод ингээд ямар нэгэн зүйлийг тайлбарлаад ярьж байгаа тохиолдолд цаад хүмүүс маань миний ярьж байгааг ойлгож байгаа болоо яаж байгаа бол гэдэг ингээд цахим яг ингээд камерны цаанаас илүү чамаг ингээд ойлгохын тулд одоо энгийн амьд харилцаанаас илүү хоёр дахин илүү хүчин чармалтыг зарцуулж юм гэсэн үг байна. Би одоо чамд амьд одоо та бүгдтэй амдаар ингээд уулзж байгаа л нүүрний хувирлыг нь хараал те ийм байна тийм байна ингэж байгаа юм байна. Одоо ингээд хийгээд ингээд би илүү амархан ойлгож болох байвтал яах нь яг интернетээр ингээд камерны цаанаас харах нь бол биднээс хоёр дахин илүү хүчин чармалтыг ойлгох гэж зарцуулж байгаа энерги маань илүү их байна гэж үздэн. Тэгээ энэ бүх хүчин зүйлсүүд маань бидний зүүмээс хашиг шинжэд өртүүлээд байгаа юм байна. Тэгэхээр бид бүгд яах нь вэ? Нэгэнтэл одоо энтэй нүүр тулах хэрэгтэй тий. Тэгэхээр энэнийг яаж зохицуулж болох вэ? Ямар тохиолдолд би дунд нь хаана хизэнийг хөдөлгөөнийг хийх вэ? Яаж өөртөө одоо камераа ингэж багсгах вэ? Яах вэ дунд нь хаах вэ гэдэг дээр юм алхмуудыг бол авч хэрэгжүүлэх юм хэрэгцээ шаардлага байгаа хэн. Тэгэхээр мэдээж нөгөө бусдын сэтгэл зүг ойлгохыг бас хит их хичээх одоо энэ нь болохоор нэг талаа зөв боловч нөгөө талаа бас юм стрессийг үүсгэж байгаа учраас бид нар энэ дээр бол анхаарах хэрэгтэй байна нэ. За одоо би та бүгдээс нэг үнэхээр сая ингээл хашрах шинж стресс гэж ярьлаа шүү дээ. Яг одоо бид нар өөрсдөө ямар байдалтай байгаа юм бэ гэдгийг бол үнэлээ. Тэмчээс та бүгдээс ажлаас хашрах шинжийг илрүүлэх юм асуумжийг авах гэжээ. Тэгэхээр энэ асуулт 10 юм асуулттай байгаа. Энэ асуултанд хариулахдаа та яах нь өөрийнхөө ажлыг бодож байгаад тэ энэ мэдрэмжүүд хэр их юм хэмжээнд танд мэдрэгдэж байна вэ гэдгийг бодоод хариулах нь. Тэгэхээр 1-с 7-гийн хооронд үнэлгээг өгнө. Хэрвээ та энэ 7 огт үгүй тэ надад илэрхгүй байгаа гэж үзэх юм бол 1. За баг үгүй бол 2, ховор бол 3, заримдаа бол 4, үй бол 5, ихэнхтэй бол 6, байнга бол 7 гэсэн ийм онооноодыг өгөөрэй. За энэ дээр бол нийлбэрийн оноог бид нар 10-т хуваах байгаа. Тийм учраас та бүгд утсан дээрээ тооны машин дээр нэмээд явуучвал бас илүү амар тийм нэмээд гарсан хариугаа 10 тугаараа гэж хэлж байна. Одоо хэлье. За эхнээс нь би танарт бас уншаад өгье. Одоо өөрснийгөө үнэлье те. За тэгэхээр нэгд танд ядрах мэдрэмж төрж ийн үү? За хоёрт бусдаас болж сэтгэл дундуур болж ийн үү?
Тэгээ бусад гэдэгт маань үйлчлүүлэгч хамтран ажиллагсад энэ бүгдээр орж байгаа гэдгийг ойлгоорой. За одоо үүш нэг үнэлж байгаа анануудаа өөрөө. За гуравт нь ихтгэл найдваргүй болох. Тэ танд нэг юм ихтгэлээ алдсан юм шиг найдваргүй одоо ихтгэл найдваргүй болох мэдрэмж төрж гинөө. За дөрөвт нь зогсон байдал бүтэмжгүй байдал мэдрэгдэхтэй. Тэгэхээр одоо яг би гацсан юм шиг нэмж бүтэмжгүй байгаад байна гэсэн мэдрэмж танд төрж гинөө. За ажлаа ингээд бодонгүй танд аргаа барсан ийм мэдрэмж бас танд төрж гинөө те аргагүй дах гарцгүй юм шиг санагдах. За дараа нь сэтгэлээр унж гинөө. Тэ ажлаа бодохоор танд сэтгэлээр унах мэдрэмж төрж гинөө. За дараа нь бие махбодын хувьд суйлдах, өвдөх ийм мэдрэмжүүд танд одоо сүүлийн одоо үед илэрч байгаа юу? Та энийг бодож байгаа дүнлгээгээ өөрөө. За үүний дараагаар хөтлгүүтэх, тэг үн цэнгүү юм шиг мэдрэмж төрөх. Энэ танд одоо илэрч байна уу ийм мэдрэмжүүд? За ингээд эцэст нь яг нь ер нь би дахиад юу ч хийж чадахгүй байна гэсэн юм бодол төрж байна уу? Ерөөсө болидээ би ерөөсө чадахгүй юм байна. Ажлаа бодхорол би нэг хийж чадахгүй байхаа гэсэн бодол мэдрэмж танд төрж байна уу? Тэгэхээр энийг бол 1-ээс 7-ийн хооронд үнэлгээгээ өгөөд 10-т байх нэ. За та бүхэн ажиллаад дуусгараа. Яг нь гараа ингээд рей сайн тэгээд эсвэл микрофон надад дууссан болсон шүү гэд хариулж болно шүү тэ. За та бүгд хариулаад тэгэд эргээд надад бид нар энийгээ дуусчлаа тий хариулчлаа гэд ингээд хэлээрэй. За болж гинөө. Аа за, за чадар хариу ирж байгаа юм байна. За ойлголоо. За тэгвэл дараагийн А дууссан байна. Баярлаа. За одоо бол хүмүүс яг микрофоноороо хариулах боломжгүй байгаа. Тэгэхээр чатаараа тийм байна. Аа за багш харж байгаа юм тий. За харж байна. Баярлалаа. За тэгвэл одоо бид нэг сая нийт хариултаа 10 тонга хуваацсан байгаа. За тэгэнгүүт хэрвээ таны оноо 2.4 буюу түнээс бага гарсан бол энэ бол хэвийн сайн үзүүлэлт. Тэгэхээр та бол ажлаа сайжрах шинж танд илрээгүй байна. Та одоо ажилдаа дуртай байна. Сэтгэл ханамжтай, уран зоригтой байгааг илэрлэл байгаа гэсэн үг. За хэрвээ таны оноо 2.5-аас 3.4 хэмжээнд байгаа бол энэ бол бага хэмжээ гэсэн үг. Тэгэхээр энэ бол танд багахан хэмжээний ажлаас хашиг шинжээр илрээд байгаа юм байна. Тэгэхээр танд тодорхой хэмжээний ажилтай холбоотой их бага хэмжээний юм асуудлууд үүсэж байна. Тэгэхээр та энэ асуудлыг шийдвэрлэж чадвал хэвийн болох боломж маань бидэрт байна гэсэн үг байна. За үүний дараа хэрвээ таны оноо 3.5-аас 4.4-ийн хооронд байгаа бол таны ажлаас хашиг шинж бол дунд хэмжээнд байгааг илэрхийлнэ. Тэгэхээр энэ юу гэхээр танд ажлаас хашиг шинж бий болцсон байна гэсэн үг. За тийм учраас танд бол ажилтай холбоотой стресс үүсгэж байгаа юм зүйл байна. Тэгэхээр нөгөө ажлын стресс үүссэн байна гэсэн үг. Тийм учраас бид бүгд ажил дээр ямар стрессүүд байгаа вэ гэдгийг тодорхойлоод шийдвэрлэхэд нь чиглэсэн юм алхмуудыг хийх хэрэгцээ шаардлага байгааг бол энэ танд сануулж байгаа. За хэрвээ таны оноо 4.5-аас 5.4 байвал өндөр. Тэгээд 5.5-аас их байвал энэ маш өндөр гэсэн үг. Тэгэхээр хэрвээ одоо яг гэдгийг таны яг энэ оноо энэ
зүйл хэмжээнд өндөр болон маш өндөр хэмжээнд гарсан бол та маш өндөр хэмжээнд ажиллаас хашиж гин гэсэн үг. Тэгэхээр энэ нь бол та ажилтай холбоотой стрессийг шийдвэрлэхгүй удсан байна, тийм. Тэгэхээр таны тэр стресс чинь ингээ удаан хугацаанд шийдвэрлэхдгүй явсаар байгаа нэг ажиллаас хашиж гин бий болгоцсон. Тэгээд мөн ялгаагүй энэ бол тань мэрэгжлийн тусламж үзүүлэхээ шаардлагатай шүү гэдгийг илтгэж байгаа юм зөв байна. Тэгэхээр та бүгд өөрөө өөрснийгөө үнэлээд бид бүгд одоо танд ямар одоо оноо гарсан бай гэдгээ шилтгаалаад алхмуудыг авч хэрэгжүүлэх нь. За хэрэв ажил чинь бага хэмжээнд байгаа бол би багахан хичээх юм бол сайн үзүүлэлт рүү орох боломжтой. За хэрвээ дунд хэмжээнд байгаа бол би тодорхой хэмжээний асуудлыг шийдвэрлэх хичээл хэрэгтэй. За өндөр болон маш өндөр хэмжээнд байгаа бол та яаралтай тусламж дэмжлэг хин нэгнээс аваарай, тийм мэрэгжлийн хүнээс. За эсвэл өөр одоо юу гэдгийг байгууллагатайгаа, удирдлагатайгаа ярилцах юм уу, тийм. За эргээд ажлын хамт олонтойгоо хамтран шийдвэрлэх хүмжлэн зүйлүүд байгаа юу гэдгээр үйлөө чиглэсэн зүг байна. За тэгээд ер нь бол өндөр болон маш өндөр хэмжээнд байгаа тохиолдолд танд өөрчлөлт хийх хэрэгцээ шаардлага байна гэсэн үг. Тэгэхээр ажлын арга барилаа өөрчлөх, ямар нэгэн орчныг өөрчлөх, солих юм иймэрхүү зүйлүүд бол шаардлагатай байгаа гэж илэрхийлсэн. Тэгээд амралт хэрэгтэй байна шүү гэж мэд хэлье. За одоо маш тавчхан нойр гудлын талаар яриа. Тэгэхээр яагаад нойр гудлыг би энд заавал оруулах хэрэгтэй гэж үзсэн бэ гэхээр нөгөө сэтгцийн эрүүл мэндийн энэ дээр тулгымцсан асуудлууд хавсарга болж нойр гудл заавал орж ирдэг. Тэгээд цахимаар ажиллаж байгаа явцад нойр гудл одоо маш ихээр илэрч байна хүмүүс бид нарт те. Тэгэхээр ингээд нойрны эхлэл үргэлжлэл өөрчлөгдөд өнгөц сэргэг юм чанаргүй унтахыг л нойр гудл гэж хэлээд байгаа. Тэгэхээр нойр гудл нь хоёр юм уу шүү дээ. Тэгээд анхдагч нойр гудл бол ерөнхийдөө 3 сарын дотор үргэлжлэлдэг одоо илрээд тэгэхдээ энэ болохоор илүү нөгөө стресс үүдэлтэй юм нойр гудлыг хэлж байгаа. Харин архад нойр гудл гэх юм бол та өөрөө одоо үнэлж байна шүү дээ. 7 хоногт 3 буюу түнэс дэш удаа нойр гудчихвэл энэ тархаг нойр гудлалтай байна гэж ингэж ойлгоорой. За тэгэхээр энд бол шалтгаанууд нь янз бүр байж болно. Нэгдүгээр нь сэтгэл зүйн шалтгаантай байж болно. Яг сайн хэлсэнчлэн нөгөө стресс үүдэлтэй хашиг шинжтэй холбоотой санаа зовнил, сэтгэл төвшөлт готрал байна уу гэдгээр шалтгаалт нойр гудчих магадгүй. За бие махбодын шалтгаант буюу нөгөө архаг гооч өвчин байх, психосоматик ямар нэг өвчнүүд байх энтэй холбоотой байж болно. За гуравт нь бол амьдралын буруу хэм маяг. Тэгэхээр энэ бол ихэвчлэн бидэнд үүсэж байгаа нэг чухал зүйл амьдралын буруу хэм маяг байгаа. Тэгэхээр яг унтахын өмнө цай, кофе, сэтгэл хандааны хэрэглээг хэрэглэхтэй цахим хэрэглээ бол бидний нойр гудулж байгаа маш чухал юм зөв. Тэгэхээр унтахын өмнө уцаа оролдоод ингээд хаа нөгөө мелатонин гэдэг нөгөө бидний ялгархста даавар мань ялгархаа болсноор бидний өөрсдөө нойр гудчихж байгаа. За ингээд тогтмол цагт унтахгүй байнгын ялгаатай олон цагт унтах шиг нэг шөнө шөнө 3 4 хүргээл маргааш нь болохоор эрт унтаалч юм ингээд байл бас нойр гудна. Тэгээ унтахын өмнө хийх нь бол бас нөлөөлөх нь. За үүнээс гадна хүрээлэн буй орчин тэгээ дуу чимээ агарын бохирдол одоо тий хит олуулаа байх энэ төрлийн болохоор нойр гудлыг бол бий болгодог байна. За одоо энэ дээр та бүгд бас өөрснийхөө нойр гудл хэр чанартай нойр авч байгаа вэ гэдгийг бол үнэлээд үзээрэй. Та орондоо ороод унтахын өмнө 30-аас дээш минут зарцуулж гинөө. Ингээд орондоо орчоод 30-аас дээш минут зарцуулж ингээд унтах гэж хичээж гинөө те. За тогтмол шөнө 2-оос дээш удаа сэрж гинөө. За аль нэг нь л тийм гэж хариулсан бол бид нэр нойрны одоо чанартай нойр авахгүй байх гэсэн үг байна штэ. За шөнө сэрээд буцаад унтах хүртлээр 20-оос дээш минут зарцуулж гинөө. За орондоо орсон хугацаагаа ингээд бодоод үзэх юм бол тэр хугацааныхаа 85% нь л эсвэл тэрнээс бага хувьд нь унтсан байна уу гэдгийг бодох нь. Өдрийн цагаар ядарсан мэдрэмжтэй байх, анхаарал чинь төвлөрөхгүй байх, өөрийгөө сэргээхийн тулд хэмжээний кофеин хэрглэж гинөө, тэ? Арьс чинь хуурайж гинөө, нүд улаа хавдах, нүдний дохор хөхрөх юм шинжүүд илэрч гинөө. За ойрхон өсөх, жин нэмэх бэлэн бүтээгдэхүүн амттан идэх юм хүсэлч нь илүүх нэмэгдээд байна уу. За сэтгэл санаа докторгүй болох, туйлдах, стресстэхтэй амархан уурлах шинжүүд илэрчээвэл за мөн хаа нэг одоо юу гэх юм мэдээж танд ингэ ямар нэгэн нойрны эмгэгийн онш тавигдсан бол таавал чанартай нойр авч чадахгүй гэсэн үг. Тэгэхээр энэ бүх зөвлөдөөс аль нэгэнд нь та тийм гэж хариулсан бол энэ чанартай нойр авч чадахгүй байгааг л илтгэж байгаа юм зөв ба шүү. За тэгвэл чанартай нойр гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр бид нарт юу ахна уу? Та орондоо ороод 30 минутын дотор унтчихвэл энэ бол сайн зүйл. За ихэнхдээ шөнийн турш сэрэлгүүгээр батбах унтах нь энэ бол сайн зүйл. За насандаа тохирсон хэмжээний хугацааны унтлт. Тэгэхээр ерөнхийдөө бол насанд хүрсэн хүмүүс бол 7-9 цагийн хооронд унтвал хамгийн тохиромжтой гэж үзэж байгаа. За ер нь бол хамгийн идеал цаг бол 7 цаг гэж ингэж үздэг. За шөн сэрсэн ч гэсэндээ нэг удаа ч юм уу те сэрсэн ч гэсэндээ эргээд 20 минут дотор унтчихвэл за тэгээд өглөөг эрч хүчтэй амарсан мэдрэмжтэй сэрч чадчихвэл та
чанартай нэр авч чадчихын гэдэг ийм дүгнэлтэндээ өөртөө хийгэрээ. Тэгээд аз жаргалтай амьдралын үндсэл эрүүл мэнд, эрүүл мэндийн үндсэл ерөөсөө л нойр байдаг. Бид нар нойрондоо маш их ач холбогдол өгөх хэрэгтэй. Тэгэхээр цагийн зохицуулалт юмнуудыг бол маш сайн хийх юм хэрэгсэл шаардлага байгаа шүү. За, одоо энэ бүх зүйлүүдийг бид нар яллаа шүү дээ. Ажлаас хашгирах шинж байна. Цахимаар ажиллах явцад одоо юу гэдгийг стресс үүсэж, хашгирах шинж үүсэж, нойр гудалтай бид нар тулж байгаа гэдэг. Тэгвэл бид нар одоо байгуулгын зүгээс л хувийн зүгээс юу хийж болох вэ гэдгийг би танарт тавьж ингээд танилцуулъя. Нэгдүгээрт байгуулгын зүгээс бол ажлын байрны сэтгцийн эрүүлэмжийн сайн сайхан байдлыг дэмжих бодлого юм, жормиг одоо орчныг бий болгох хэрэгтэй. Жоромтой ах хэрэгтэй гэсэн үгтэй. Тэгэхээр одоо өөрснийхөө байгуулгыг бодороо. Таны ажлын байрн дээр та бүгдийн одоо ажлын байрны одоо тийм сэтгцийн эрүүлэмжийг сайжруулах талаар тэрнийг одоо хөгжүүлэх, хамгаалах талаар юм бодлого байгаа юу? Тэгэхээр ерөнхийдөө бол ажлын байрны сэтгцийн эрүүлэмжийг дэмжихэд зориулсан 1 доллар нь эргээд 4 долларын өгөөжтэйгээр нэмэгдэж ингэж орж ирдэг. Тэгэхээр ийм үд ач холбогдол байдаг юм. За, ажлын байрны сэтгцийн эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагаа нөөц боломжоор бид нэр бол хангах юм хэрэгтэй байгаа. Тэгэхээр энд болохоор сэтгцийн эрүүл мэндийн талаар ойлголт мэдлэг ажилтнуудтай тогтмол өгөх, хамт олон удирдлага, багийн гишүүдтэйгээ энэ талаар ярилцах боломжтой, хуваалцах, хамтдаа арга замыг илэрхийлэхтэй. За, цахим цорилсан сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах боломжоор хангах хэрэгтэй ахна. За, хүнлэнгийн сэтгэл зүйн тусламж үйлчилгээ авах үйлдэл мэрэгжлийн байгууллагуудтай харилцах хэрэгтэй. Тэгэхээр энэ яагаад энийг би хэлж байна вэ гэхээр ерөнхийдөө ажлын байранд сэтгэл зүйч ажиллах нь зөв, а гэхдээ яг зөвлөгөө авах гээд ирэхээр би хэзээж таньдаг хүн дээр очиж зөвлөгөө авахгүй байхгүй. Надад маш их юм асуудал байгаа учраас. Тэгэхээр хүнлэнгийн байгууллагатай хамтарсан энэ гэрээтэй ажиллах нь энэ илүү их давуу талыг бий болгодог гэж үздэг. За, ажилтнуудын ажлын байрны стресс юу н хашиг шинжийг саяын байдлаар тогтмол үнэлж өөртөө арга хэмжээ авах боломжуудыг нь бүрдүүлэх юм хэрэгсэл шаардлага байгаа. Тэгээд түрүүний хэлсэнчлэн ажлын ачааллыг нь тооцдог арга хэрэгтэй. Тэгээд ажилтнуудын одоо хөдөлмөр урамшууллын тэнцвэрийг нь ямар байгаа вэ гэдгийг үнэлдэг арга хэрэгтэй. Жишээ нь одоо төгөөмөл хэрэглэгдсэн ажлын байрны зураг авалтыг тодорхой тавцанчтай хийхтэй. За, ажил үргийн хуваарлыг тодорхой болгох, давхцлыг арилгах хэрэгтэй. Ажлын байрны тодорхойлт тусгагдаагүй ажил, шаардлагагүй цаг үрсэн бусад ажлуудаас татгалзахтэй. За, удирдлагын арга барил түрүүн хэлсэнчлэн маш чухал, эргэх орбол холбоотой байх, ажилтнуудад анхаарал хандуулах. Энэ бол маш чухал. За, ажилтнуудад зориулсан амарх өрөөтэй байх. Ер нь байгууллага дээр чинь та нарт стресс тайлах өрөө ч юм амарх өрөө гэж байгаахтай. Тэгэхээр энэ одоо зүйл байгаа юу. Тэгэхээр энэ талаар дэмжлэг үзүүлэх нь бас их чухал. Тэгэл амралтыг бол хуцаанд нь олгож байгаа хэрэгтэй. Ер нь биднэрт нэг гаргаддаг нэг алдаа нь ажилтнууд өөрсдөө ч гэсэн гэдэг. За, би цалинтай амралтаа аваад амралтынхаа мөнгийг аваад ажиллачаа гэдэг хэрэгтэй. Энэ нэргээ таны ажлаас хаш шинжэд оруулдаг шүү. За, нэргээ даваад удирдлагч гэсэндээ энийг мэддэг байгаад хуцаанд нь амралтаа аваа гэдэг өгдөг бахан бас чухал. За, ажилтнуудын нийгмийн дэмжлэгийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэгээд цахимаар ажиллахад шаардлагатж байгаа одоо нөхцөл боломжоор хангах нь бас их чухал юм аа. За, тэгвэл бид нэр зөвхөн ингээл ажлын байгууллагын зүгээс юм их шаардаад хүлээгээд авах нь хэрэгтэй юм уу? Эсвэл бид нэр алхмыг бас хэрэгжүүлж явах хэрэгтэй юм уу? Тэгвэл бид нэр одоо өөрснөө бас алхмыг хийх хэрэгтэй. За, байгуулгын зүгээс нэрийн бас нэг юм сонирхолтой сайн туршлага сүүл үед бол хэрэгжиж байгаа. Тэгээ тэр нь юу гэхээр цахим ажлын байр байгаа. Тэгээд цахим ажлын байрыг бод бүрдүүлдэг энийг одоо бий болгож одоо байгуулгатай хамтарч ажиллах юм газар тас зөндөө бий болсон байна. Тэгээ яг ингээд ажлын байр шиг юм одоо цахим ажлын байрыг бий болгоод өглөө яг тогтсон цагт ажилтаараа ингээд онлайн болж орж ирдэг. Тэгээд конференсийн өрөөнд хэн байгаа нь харагддаг тий. За, жишээ нь одоо юу гэдгийг амралтын өрөөнд хэн байгаа нь харагддаг. Хурлын тахимд хэн ажиллаа хийж байгаа нь харагддаг. Тэгээд яг тэнцээ байгаа хүмүүс тэр өрөө рүүгээ одоо цахимаар холбогдож ороод хамтдаа ажлуудаа хийгээд ингээд бүтэмжтэй явдаг. Тэгээд яг цахим ажлын байр чухал байх нэгдүгээр яг бидний нөгөө цагийг зохицуулж чадахгүй байгааг цахим ажлын байр зохицуулж өгдөг. Өглөө яг л цаг ажилдаа очиж байгаа юм шиг очно. Тарахтаа яг ажилласаа тарж байгаа юм шиг тарна. Ингэх юм бол бид нар үлдсэн цагаа гэр бүлтэй бусад амьдралдаа чинь зориулах боломжтой болж байгаа. Үүнээс гадна түрүү нөгөө ажлын байр гэдэг бол ерөөсөө нийгмийн харилцааг бодо холбоог нэмэгдүүлэх маш чухал хүчин зүйл гэсэн үгтэй. Тэгэхээр бид нар гэрт гэрте ингэдэг нөгөө зөвхөн уулзахаар ажил яриад ингэж бас болчиж байгаа юм уу? Бол ажлын цахим ажлын байр ах юм бол жишээ нь амралтын өрөөнд байгаа хүмүүс дээр очиад тавчхан хоорондоо нэг ойр дүр юм ярьцдаг байх шинж юм уу? Тэ ийм боломжийг олгодог. За, хамгийн чухал нэг зүйл бол мэдээж эдийн засгийн хэмэлттэй. Ямар нэгэн офис түрээслэхгүй те, ямар нэгэн одоо юу гэдгийг одоо жишээ нь тэнд ингээд зарцуулж байгаа тэр эдийн засгийн хэмэлтийг бол маш ихээр ингэж хэмнэлгээр ийм давуу талтай ийм зүйл байгаахан. За, одоо тэгвэл бид нар хуу хөний зүгээсээ бид нар юу хийж болох юм бэ те? Тэгэхээр хамгийн нэгдүгээр энэ нөхцөл байдлыг зөвхөн хүлээн зөвшөөрөх хэрэгтэй.
Одоо ингээд нэгэнтэй л ковид одоо үсээ бид нар хоёр одоо жил гаруй хоёр жил гар болох гэж энэ нөхцөл байдлыг үлэн зөвшөөрөд эргээр хүлээж авах хэрэгтэй. Энэ биднэрт маш олон давуу талууд бий болгож байгаа, маш олон зүйл шинээр сургаж байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэндээ ер нь бол бид нар техник технологи хөгжлөлтөй холбоотой байн гадаа жишээ бараг л ажлын дараа ингээд ковид дууссан ч гэсэндээ ажлын ихэнх хувь бид нар цахимаар ажиллах боломжтой гэдгийг харчлаа шүү дээ. Тэгэхээр үргэлжлээд ингээд явах нэ гэдэг нь бол тодорхой болчлоо. Тэгэхээр энийг бид нар хүлэн зөвшөөрч эргээр харах хэрэгтэй байна. Үүний дараа бол өөртөө бодит юм зорилго тавих хэрэгтэй. За ингээд өөртөө тохирсон стрессийг даван туулах юм аргуудтай байх хэрэгтэй. За тэгэхээр энэнийг болохоор өөрийнхөө бие хүний хэв шинж онцлог юм тохируулах хэрэгтэй байна. За стрессийг даван туулж байгаа буруу аргуудаас татгалзах хэрэгтэй. Хорц уршил эсвэл өөрийгөө хит их завгүй байх нь бас юм буруу аргад бол ордог. За үүнээс гадна бид нэр бусдаас дэмжлэг авах юм хэрэгцээ шаардлага бол одоо энэ зан үлийг төлөвшүүлэх хэрэгтэй. Бид нэр судалгаа гэдээ үтсэн танд нийгмийн дэмжлэг хэрэгтэй нөхөр бүгд хэрэгтэй байна хэрэгтэй байна гэдэг ингэсэн хэрнээ танд нийгмийн дэмжлэг одоо бусдаас дэмжлэг авахдаа зан үйл төлөвшнө үү гэхээр бүгд төлөвшөөгөө ихэнх нь төлөвшөөгөө байсан байхгүй тэгэхээр яаж юм хэрэг надад хэцүү байна гэдгийг бусдад хэлж чаддаг бусдаас тусламж авч чаддаг шаардлагатай үед өөрийнхөө сэтгэл зүйн одоо дэмжлэгийг авах халахыг хийж чаддаг баг хэрэгтэй тэгээд ажлын ачааллаа бид нар өөртөө бас тэнцвэржүүлэх боломжтой тэгээд зөвхөн байгууллагаас хүлээх биш ингээд эрүүл хаалт тасгал хөдөлгөөн бол чухал ах нь за маш товчхон танарт энийг бол юугаараа байдаг шүү гэдэг юм хэдэн техникүүдийг зөвөр нь товч танилцуулах гэж байгаа. Энэ болохоор нэгдүгээр сэтгэл хөдлөлөө чөлөөлөх юм техник EFT техник гэж байдаг. Гэрн тодорхой юм стресс бууруулах цэгүүд дээр одоо юм давтамжтайгаар ингэж дараад тэгээд дарахтаа болохоор өөртөө яах нь стресс үүсгэж байгаа зүйлээ бодоод энийг би хүлэн зөвшөөрч байгаа гэдгийг татаж хэлхийг бол энэ бол техник бол хийдэг. За ингэснээрээ яах нь бодлоо цэгцлээд өөрийгөө хүлэн зөвшөөрч сэтгэл хөдлөлөө чөлөөлөх стрессээ бууруулах юм боломжийг бол олгодог. За үүний дараагаар mindfulness гэдэг юм чухал юм арга байгаа. Тэгэхээр стрессийг даван туулах энэ арга нь буддийн философи цуурлаад ерөнхийдөө бол бясалгалын юм арга байдаг. Тэгэхээр энэ бол ажлын байрны стресс болох маш их үр дүнтэй аргууд байгаа. Тэгэхээр энэ талаар дараа нас та нар ер нь яг энэ зориод юм сургалтуудыг авбал их зөв гэж ингэж бодож байгаа. Монголын mindfulness-ийн холбоонд тэргээд бас байдаг. За эцэст нь стрессийн тэмдэглэл хөтлөж болно. Тэгээд миний хамгийн танарт одоо зориулж хэлэх гэж байгаа зүйл нь стрессээ ер нь асуудлаа тодорхойлоод шийдвэрлэдэг бахан бидэрт маш чухал тэмцээс тэмдэглэлийг хөтлөөд одоо ямар мэдрэмж төрж байгаа, ямар асуудал үүссэн, яаж шийдвэрлэж болох вэ гэдэг тэмдэглэлүүдийг өөртөө хөтлөөрэй. За хамгийн төгсгөлд нь бол бид нар бол стрессгүй өдрийг өөртөө өгөөч гэж би танараас уриалмаар байна. Тэгэхээр хэдийгээр бидэнд маш олон зүйлүүд байгаа ч гэсэндээ яг нэг одоо нэг сарын ч юм уу нэг 7 хоногийн нэг өдрийг өөртөө стрессгүй өдөр гэдгийг тодорхойлоод тэгээд тэр стрессгүй өдрийг өөртөө зориулах туфтаа зүйлээ хийхтэй ийм болгож чадах юм бол бид нэр одоо ажлын байрны стресс болоод бусад стресс бусад одоо сэтгэл зүйн асуудлуудыг давж гарах юм бүрэн боломжтой байгаа шүү. За ингээд та бүгд анхаарал тавьсанд маш их баярлалаа. За маш их мэдээлэл нэг дор өгсөн бол хүлцэл өчий. Гэхдээ таарт хэрэгтэй байсан баха гэж ингэсэн асууж. За багштай баярлалаа. За манайхан юугаар асуух асуултаа байвал чат хэсэгт бичээрэй. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэндээ баярлалаа. За тэгээд шаардлагатай асуух зүйлээ над руу бас бичээд ингэж явуулах юм бол би та бүхэнд хариулаад ингэж илгээж бас болно шүү. За. За чат хэсэг дээр одоогор ер нь асуулт бол ирэхгүй байна. За сургалтанд талархсан баярлсан илэрхийлсэн сэтгэлдлүүд бол зөвсөө зөөгөө урсж байна. За ингээд бидэнд маш сонирхолтой хэрэгцээтэй одоо яг энэ цахимаар ажиллаж байгаа үед тохирсон энэ сайхан лекц өншиж гсэн 60 сайхан багштай одоо нийт оролцогчдийнхээ өмнөс талархлаа илэрхийлье. Тэгээд та бүхний өмнө төрийн албаны зөвлөлийн дарга Ноён Баатар зэрэг таныг үг хэлнэ юм аа урьж байна. За хичээлийг цахимаар авч болно. PPT шаардлагатай л гэж болох шүү. За Баатар зэрэг даргаыг өржөөний микрофон болохгүй юм байна. Сонссон юм байна. Микрофон ажиллахгүй байна. Одоо сонсогдож байна дараа.
байна. Эрдэнэ дотороо сонсогдож байгаа мó? А сонсогдож байна зүгээр байна. Сонсогдож байна тий. За. Бүгдэнд өдрийн минь төргий. Жаргал сайхан багшаа сайхан лекц сумчлаа сонсогдож байна уу? Жаргал сайхан багшиг гацчих. Сонсогдож байна багшаа. Дараа сонсогдож байна. Тийм үү. Сайхан лекц сумчлаа. Баярлалаа. Ингээд яам агент гэхэд аймаг нийслэл гээд сум гээд бүх байгууллагууд оролцож байна. Өнөөдөр бол 507 хэрэглэгч буюу байгууллагыг төлөөлсөн бүх төвчнүүдийн оролцлоо. Оролцож байгаа бүх хүмүүстээ талархалтай байна. Би хааж үг хэлж байгаа биш ээ. Хааж бол манай зөмбөрлөлт хамт дарга үг хэлнэ. Лект сонирхолтой болсон учраас зориуд одоо орж ирж нэг талаар багшид талархлаа илэрхийлж байна. Баярлалаа. Одоо суралцж байгаа оюутнууд ийм өндөр одоо мэдээлэлтэйгээр төгсөж байгаа юм байна. Мэдлэгтэйгээр төгсөх эхлэлүүд тавигдж байгаа юм байна. Сэтгэл үеиг байна. А бид ч гэсэн одоо төгссөн оюутнуудыг хүлээж авдаг. Ажлын арга барил өөрчлөгдөх гэдэг зүйлүүд байна гэд. За хоёр дахь чиглэл нь бол нийт оролцогчдод талархал илэрхийлээд ер нь нэг сараас хойш өнөөдөр 5 сарын 6-ны хооронд өнөөдөр 5 сарын 6 одоо жаргал сайхан багш хэлснээр стрессгүй өдөр болох байха. Ийм учраас стрессгүй өдөр гэж хэдүүлээ нэрлээд мартахгүй тулд өнөөдөр 16 дахь сургалтаа зохион байгуулж байгаа. Ёс зүйн чиглэлийн сургалтууд зохион байгуулсан. А төрийн албан хаагчтай хандлах харилцаагаа өөрчлөхтэй холбоотой сургалтууд зохион байгуулсан. Мэдээллийн технологийн чиглэлтэй сургалтуудын сүүлийнх бол таних байгаа. А дараагийн багц сургалт бол инновац чиглэлтэй байгаа. За эдгээр сургалт бол хэрэгцээнд дээр суулгаад эрэлттэйэр суулгаад хийж чадах сургалтаа. Ийм учраас одоо оролцогчд ихтэй орон зайнаас үл хамаарч одоо манай төрийн албан хаагчд мань оролцож байна. А энэ оролцож байгаа хүмүүсээр бахархаж байна. Мэдээлэлтэй хүн байгуулгыг удирдана. Удирдах чинь учраас үр дүн төрүнэ. Та хэд маань мэдээлэлтэй боллоо 500 байгуулга. Ингээ итгэвтэй оролцоод би ихэд сая За байна. Байна байна. Сонсож байна. Та нарыг тасалдаад байна уу? Минийг тасалдаад байна уу? Эрдэнэ дотороо. Байна байна. Бид нэр их зүгээр байна. Таныг сая дүнгийн тасраад орлоо. Одоо хэв юм. Хоёр удаа. Стресс үзэж байгаа байлгүй дээ. 5 сарын 6-ны өдөр. За ингээд сургалтууд зохион байгуулагдлаа. За хоёр дахь хэлэж байгаа зүйл бол ковидын дараах төрийн албан өдөр шилжнэ хэвлээ. Дархлаачдын дараах төрийн албандаа шилжнэ. Таймширх зүйл байхгүй. Арга барилуд өөрчлөгдөж байна. 115 орон оролцсон, 1250 төлөөлөгчд буюу өндөр түвшний төлөөлөгчд оролцсон одоо цахим уулзалтууд зохион байгуулагдсан. Энэ уулзалтууд дээр ковидын дараах төрийн алба ямар байх вэ? Дархлаачдын дараах төрийн алба ямар байх вэ? Энэ чиглэлээр зөвлөлдсөн байгаа. Ковидын дараах төрийн албанд бол судалгаанаас үзэхэд энэ судалгааг 12 сая хүн бусад орнуудтай хамтраад үзсэн байлээ. Ковидын дараа төрийн алба бол эрс шинжлэгдэнэ. А эрэгтэй харилцах харилцаан дээр өөрчлөлт гарна гэдэг 92% нь бол одоо судалгаанд оролцогчдын хувьд бол хариулсан байгаа. Мөн төрийн байгууллагуудын хоорондын үйл ажиллагаа эрс сайжрагдах ёстой гэдэг дээр 72% нь маш чухал а сайжрах ёстой. 21% нь бол хэвэндээ байхад болно. 8% нь бол одоо бүр одоо мэрэгжлийн онцлогоос болоод дүгнэлтүүд гарсан байгаа. Ийм учраас өдөрдөх төрийн албан хаагч та бүхний ковидын дараах төрийн алба а дархлаажуулалтын дараах төрийн албан дээр менежментийн одоо онцлогтой үйл ажиллагаануудыг зохион байгуулахыг хүсэж байна. Оролцогчтой зориуд талархснаа илэрхийлье. Дахиж жаргал сайхан багштай талархснаа илэрхийлье. Сургалт өгөөжтөө шууд ашиглаж болохоор өөрийгөө оншилж болохоор оншилсны эмчилгээ хийж болохоор ийм сайхан одоо сургалтуудыг зохион байгуулж байгаа. Цаашдаа манай оролцогчд ямар зүйлүүд ямар сургалтыг зохион байгуулах вэ? Энэ одоо саналаа ирүүлж болно. Хинээр лекц уншуулах вэ? Энэ саналаа ирүүлж болно. Бид одоо зөвхөн сургалтуудыг
энэ цахимаар хийхээс гадна тухайн албан тушаалын ерөнхий шалгалтуудыг тухайн одоо албан тушаалын одоо тусгай шалгалтуудыг зохион байгуулахад өнөөдрийн сургалтуудаас агуулга нь орох юм аа. Ийм учраас та бүхэн идэвхтэй оролцоод хэвийн горимд шилжихэд оролцогчдийнхөө тоогоо ахиулаарай, тоогоо ахиулаарай гэж хүсье. Сургалтыг анхаарч оролцсонд талархаж байна. Жаргал сайхан багшид бас талархаж байна. Сайхан яг одоо бидний хүссэн мэдээллийг өглөө. Энэ төрийн албан хаагчдын маань энэ 500 гарсан гарын төрийн албан хаагчдын сургалтанд оролцож байна. Хот хөдөөгөөс нийтдээ. Тэгээ бүгдээ бас сэтгэл хангалуун байгаа бололтой байна. Төрийн албаны зөвлөл бол мэрэгсэн тогтвортой их чадварлаг төрийн албыг бий болгохын тулд энэ төрийн албаны шинтгэлийн арга хэмжээг зохион байгуулад байгаа юм. Төрийн албыг өөрийн төрийн албаны шинтгэлийг хүн хийж байгаа. Төрийн албаа хаагчдад энэний одоо гол хүч бол зүтгэж байгаа. Тийм учраас төрийн албаа хаагчдыгаа ажлын хэвийн нөхцлөөр хангах, эрүүл сар бол байлгах, урам зоригтой байлгах тэр одоо төрөнд нөгөө хашралын хам шинжид өртүүлэхгүй байх асуудал бас одоо бидний их чухал асуудал болоод байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас өнөөдрийн сургалт их тийм ач холбогдолтой боллоо гэж бодож байна. Бид нар энэ нөхцөл байдлаас хаашаач одоо буцаж зүгтэй харах байхгүй. Энэ COVID-19-ийн нөхцөл байдлаа одоо нүүр туллаа. Бидний өнөөдөр одоо амьдарч байгаа амьд байж байгаа энэ одоо нийгмийг бүрдүүлж байгаа нийгмийн гишүүдийн хинэн ч ийм нөхцөл байдлаа урд нь тулж байгаагүй тийм нөхцөл байдлаа тулж байна. Нэгэнт ингэ тулцсан нөхцөл байдалд бол бид нар ажил амьдралаа хэвээ явуулах ёстой нэгэд. Хоёрдугаарт энэ нөхцөл байдалтай энэ аюулын өмнө бүгдээрээ одоо нүүр тулсантай холбоотойгоор хизээч одоо урд өмнө байгаагүй тийм нөхцөл тийм байдлаар бие биендээ илгэсэг дотн харьцах шаардлага бас байх шиг байна. За таны сүлжээ тасраад эргэж гараад ороод ирлээ. Байна уу? Байна, сонсогдож байна. Тийм учраас бид нар нэгдүгээрт ажлын орон зай маань өөрчлөгдөж байна. Яг уу цар тахлын энэ нөхцөл байдлыг бид нар зайнаас ажиллаж байгаа. Тэгвэл цар тахлын нөхцөл байдлыг таатай болгох энэ цар тахлын ард талд ерөнхийдөө бас одоо эрсдэл аль болох хамгийн багтаагаар даван туулах асуудлыг төр засгаас зохион байгуулад ямар ч тач хэлсэн гэсэн бас нэг үр дүнд хүрнэ гэдэг ийм найдвартай бид нар ажиллаж байна. Энэ сар тахлын нөхцөл байдал өөрчлөгдөд ажил хэвийн горьминд орсон ч гэлээ гэсэн ер нь бол ажлыг албан байрнаас хийх нэг бол одоо орон гэрээсээ явуулах өөр байрнаас явуулах энэ ажлын горим бол уян хатан цааштай бол бас хэрэглэгдэх бах. Энэ бол хэвийн горим болж тогтох бах гэж бодож байна. 1999 онд би Мельбурн, Австралийн Мельбурний сургуульд нэг ажил судалгааны ажил хийж байсан. Тэгэхэд бол homework гэдэг тийм зүйл яригдж байсан. Бид нар нөгөө гэрийн ажилтаа гэхлээр нэг ажилгүй тэтгэврт гарсан хүн их юм уу хилдэг гэж бодоод энэ яад юм гэдгсэн чинь гэрээсээ ажиллаа хийгээд тайлан үр дүнгээ явуулчихдаг хүнийг хэлж байгаа маа гэдэг. Тэгж ярьжсэн. Тэгэхэд сонил юм шиг санагдчихсэн. Тэгэхэд бол одоо 20 гаруй жилийн өмн юм уу та. Дараа нь бас Шведэд нэг бас ажлын уулзалт сургалт явуулаад тэгэхэд бол ажлын байрны эрүүл мэнд гэдэг асуудлыг их чухалчилж ярьжсэн. Тэгэхэд бас их сонир сонсогдчихсэн. Ажлын байрны эрүүл мэнд гэдэг бол одоо албан хаагчдын эрүүл мэнд юм аа. Албан хаагчдын
одоо энэ ажлын стресст орох юм бол энэ зүрх судасны өвчинд нэрвэгддэг. Тэгэл одоо хатоодны шарх үүсдэг. Тэрнээс болоод одоо ажил хохирдөг ингээл гих мэтийн асуудлууд ярьж ирсэн. Тэр өнөөдөр одоо ингээд жаргал сайхан багшаа тэр тухай л ярьж ийн л та. Тэгээ энэ бол бидний одоо амин чухал асуудал юм байна. Тийм учраас хэдүүлэн өдөрдох ажилтнууд төрийн албаны өдөрдох ажилтнууд энэ онцгой нөхцөл байдлыг харгалзаад хамгийн гол нь ажилтнуудаа алба хаагчдаа стресс өртүүлэхгүй байх тэр одоо ажиллаас халширдаг хам шинжид шинжийг одоо бий болгохгүй байх энэ чиглэл рүү ажлынхаа арга барил удирдлагынхаа арга барилыг шилжүүлэх шаардлага байна. За ажилтнууд алба хаагчд бид нар ч гэлээ гэсэн бас одоо урд өмнө хийжээс ажлынхаа ердийн гэж уламжлалт гэж үзэх юм уу та тэр ажлынхаа арга барилд бас нэг өөрчлөлт оруулад ажлынхаа зохион байгуулалтыг шинээр хийх тэрийг дадад зохицох шаардлага байх шиг байна. Тэгээд хамгийн гол нь одоо тэгээд ажлын үр дүн хаана ажиллаж байгаагаас үл шалтгаалаад албан ажлын хэрэгцээ шаардлага нэг л шаардлага тавигддаг. Ажлын гүйцэтгэл гүйцэтгэл ямар байх тухай шаардлага нэг л одоо шаардлага стандарт тавигддаг. Тийм учраас ажиллаж байгаа арга барилаа өөрчлөөд ажлын ямар нөхцөлд ажил байгаас үл шалтгаалаад энэ ажлын эрх ашгийг одоо алдагдуулахгүй байх гүйцэтгэлээ хэвийн нөхцөлд хангах энэ улс орны ажлыг хэвийн явуулах энэ одоо Монгол улсынхаа иргэдэд хэвийн байдлаар үйлчлэх энэ төрийн албаны хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлэхэд л одоо хэдүүлэн хичээ зүтгэчихвэ яа ингээд та бүхнийг одоо ажлын байрандаа аль болохоор стрессгүй хам шинжгүй тэгээд урам зоригтой сайн сайхан ажиллахын ёроолыг дэвшүүлээ. Ингээд дараачийн сэдв бол ерөнхийдөө төрийн албанд инновац нэвтрүүлэх талаар бид нар нэлээд тийм шинэлэг сэдвүүд бэлтгэж байгаа. Ингээд бидний энэ явуулж байгаа сургалтууд бол төрийн албаны вебсайт дээр тавигдж байгаа давтаад дахиад үзэж хараад дахин үзэгдэж боломжтой. Тийм учраас өнөөдрийн сургалтанд хамрагдсан та бүхэнд бүгдээрэнд нь амжилт төсөө. Сургалт явуулсан багштай амжилт төсөө. Ингээд сургалт үүгээр өндөрлж байгааг мэдгэж байна. Баярлалаа. За зөмөрлөн багшнад баярлалаа. Ингээд сургалт явуулсан жаргал сайхан багштай талархлаа илэрхийлье. Нийт оролцогчдод талархлаа илэрхийлье. Ингээд эрэг талын орогт иргэн уулзлаа. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэн баярлалаа.